Сэн байцгаана уу? Миний сувгт таатай мэрил. За мөн чапэс нарихаа Америк халтгай. Та бүгд маань шин оноо өгөхдгэд бүгдээ нэг догтлолтой 2024 он надад ямар гайхамшиг авчрах болоо гэж хүлээж байгаа юу? За удааг цаанд бичлэгээрээ уулзаагүй. За тэгээд энэ удаа ч гэсэн цаг зав их хомос ямар ч байсан өнөөдрийг хүрэхж байгаа 2024 оныг загурчлах тухай ярэг Заавал та бүхэндээ хүргэх хэрэгтэй гэж бодсон учраас аа бэлдсэн мэдээлэл дээрээ тулгуурлаад чөлөөтэй яриад явчи. За тэгээд аа контентод хурдан гарахын тулд аль болох нөгөө засвар их хийхгүй байвал сайн байдаг. За тиймээс магадгүй дунд нь нөгөө яраага боловсруулах гад жоохон гээд удаад те цаг аваад ивэл тэрээс ойлгож санасаарэ гэж хүсийн. За гол сэдэв рүүгээ шууд оръё. 2024 оныг өөрийнх нь хамгийн түр гой хүсэж байгаа хэрэгтэй байдлаар мөрөдлийн хууль боороо зааг урчлие. За юуны юм та бүхэн шинэ оныхон зориг төлөлгөөг гарахдаа эсвэл аль хэдийн гарахцсан сууж ич магадгүй. Гэхдээ зориг төлөлгөөний тухай мэдээж хэрнэ? Аа гэхдээ үүний өмнө хэдүүлээ амьдрал гэдэг бол заавал нэг тийм хийх ёстой зүйл нэг салт биш үү? Уралдаан биш, тэмцээн биш, босдын хүчэлт нийцүүлэх гэдэг нэг тийм үзүүлбэр ерөөсө биш гэдгийг бодох хэрэгтэй хамгийн гол нь таны амжилт танд өөрт чинь нэгт хаалагдаж өөрт чинь сэтгэл санааны амар амгалан байдал за тэгээ сэтгэл хөдллийн аз жаргал те тэ, тайван байдлыг өвч байх нь хамгийн чухал тэрнээс ингээд нэг юмнд тэнцэх гээд заавал олон тэмтгийм юм та байх ёстой одоо би ингээд хаста энэ инг төвшөнд гарах ёстой гэдэг ч юм уу тэгэж шахаж чаварцсан байдлаар битгий бодорой магадгүй өмнөө нэг л би шинэан дэмш курсд угтанд орно за ийм ч одоо ур чадвар эзэмшин сертификат авах нь фитнес эрхичлэл нэг ч юм ингээд нэг амар их юм их хэмиг өөртөө олж авах гээд өөрөг аяга өг шахад тэрэндээ бас аяг их стресс дээд ядраад а мөн түгээрээ одоо ми урдай тавс энэ олон зэрглоос тийг нь бийлүүлж чадаагүй байна гэдэг юм сэтгэл готрал одоо тийм гомд толтой байдлыг үүсэхгүй байх Нэг боломж нь яг өнөөдөр энэ жил байж болох юм аа. 2024 оны хүтэлээ арай өөрөөр заг урчлаад үзье. Амьдрал бол аялал шүү дээ. За энэ подкастыг та гүйтэж сонсохын өмнө ер нь бол санууллага хэлэхэд танд нэлээд юм гоё тав тухтай цаг хугацаа хэрэгтэй. Яг ингэж гоё сонсоод сонсон зүйлээсээ тэмдэглэлэд тэмдгэлсэн зүйлийг хам даагүй гүйтгээд шууд ажиллараа гэж зөвлмөрөөнд тэгэхгүй ингээ гадуур явгангач мөөрм хийгээ сонсоод өнгөрөхд жоох ингээ дахиж сонсох хэрэг гарч магадгүй болоо гэж бодчихнаа за тэгээд цаг заваа гаргаад юу ихвэ гэхээр бичих ажил хийнэ за магадгүй бүр дижитал байдлаар компютер дээрээ таас хийж болох юм а ямар ч л ийсэн таа нэг үйлдэл хийх гээд байна гэсэн үг юм за тэгээд бичг нь бол ихэнх хүмүүст их амархан хурдан байх болов уу за тэгээд та өөр нэгс нэг тийм гоё тэмдэг гаргах чараа за аль хэдийн ингээ төлөвлөгч дэвтэр ч юм уу тийм янз бүрийн гой дэвтрээ захиалсан бол тэр дэвтэртээ бас тааруулаад бичиж боолно. Үгүй бол зүгээр л аа жилийн турш нээж хатж хэргэлнэ гэж бодож ца, байгаа нэг тийм дэвтрийг бэлтгээд цаашаага яраага өргөлдчүүлнэ санасаа. За, цаг гаргах гисэн мэдээж за магадгүй бүх бүтэн жилийн одоо төлөвлөж төсөөлж бодох ч байгаа учраас нэг өдрийг өөртөө бас зориулж яагаад болохгүй гэж тийм. Дэ, за, тэгэад За хоцонас гаттай таны оюун сана өрөөх амар тайван байх хэвээр байна. За яан зүрийн ингээл ажил маргааш яана. Одоо өнөөдөр энийг амжих болов угүй болов гэдэг ч юм уу. Тимэрхүү байдлаар ингээд аа тим завч хүлээгүү орчонд битгий хийгэрээ. Таны оюун бодол айгуу гой ингээд юм. Хоосорсон тодорхой нэг яг ингээд 2024 оныгоо би одоо бодё гэдэг тим нэг сул орон зайг үүсгэсэн Тэгээд аль олох сэтгэл санааны хувьд амар амгалан байж энэ дасгалыг хийвэл тохиромжтой шүү. За хэдүүлээ эхэлцгээе. Бид н цаашаага өргөлдөлт өргөлдлөө үйлчтэй урагшлуулахын тулд эхлээд өнгөрсөндөө дүгнэлт хийх зайлшгүй шаардлагатай. Хоэр 2023 он хэдийгэр магадгүй одоо та сонсож байгаа цаг хугацаанд чинь дуусаагүй байсан ч гэсэн бид н бүхн жилийг өнгөрөөчихөд байна. За тэгээд энэ жилийн хугацаанд та а одоо ололт ялалт ялагдал одоо юу гэдгийг амгийн чухал зүйлс үү tie онцолж эргүүлэн бодож дүгнэх хэрэгтэй за юунаас эхэлж болох вэ гэвэл та одоо аль хэдийн өөрөө олж авсан тэр а нэг бяцхан ялалтуудыг тэмдэглэж олно за би одоо булчингийн масыг 3 кг суулгасан байна эсвэл би өглөө эрт устдаг дадлыг хөвшүүлсэн байна за ажил дээр Тэр төслийг амжилттай батлуулж одоо ийм өндөр борлуулалттайгаар хайчилсан байна. Өөр юу хийж болох вэ? За оюутан байвал гэдэг ч юм уу тий, суралцдаг байл магадгүй. Яг зорчижсэн хичээлийнхэн дүнгийн гэдэг марс сайн гаргаж зорлогодоо дараагийн нэг алхамар ойртсон байна. Гэх мэтлэн гээд заавал одоо нэг өчүүхэн жижиг эхлэлтгүүгээр та нилээд одоо гэдэг үн цэнтэйгээр боёо өөрийн хичээл зүтгэл хөдөлмөрөөр олж авч бий болгосон тэр ололт ялалтуудыг тэмдэглэх хэрэгтэй юунд хүрсэн бэ нвэ юуг чадсан байна гэдэг нь заа дараагийн дөврөлт хийж эргцүүлэх зүгэл бол таны сорилт бэрхшээлүүд юу байсан бэ магадгүй ингээд 23 оны 5-аас айгугай төлөвөө авчижсэн чинь гинэт ирүүл мэндийн асуудал гардаг ч юм уу те эсвэл цаанаасаа нэг удирглагын бодлогоор төлөвлөгөөнд чинь гинтийн өвчлөлт орсон байх За эсвэл өөр юм яаж болох вэ? Аа ажиллах орчноос алсан чинь аа ажлын бүтээмж буурсан уу, сайжирсан уу гэдэг ч юм уу? Юунад олж жоохон аа өөрийнхөө хувьд бүтлгүйтэй л бэрхшээл зовлон байсан гэж бодож байгаа зүйлсээ бичих хэрэгтэй. Таны одоо мууд урсамч иймс хийтрих гээд зовхогд байгаа та биш. Аа эдгээр зүйлс чигс бидний амьдралын аяллийн маань нэг хэсэг байдаг. За хоолоорийн яриул ингээл аа давс хуужинд таарал бидний амьдрал маш ант таагаар ингэж үргэлжилж байгаа гэсэн үг баггүй юу Тэгээд энэ бэрхшээл энэ бүтэлгүйтлүүд яг үнэндээ танд дандаа хичээл заасан багаа Аа ингэ ингэсэн учраас би ийм юм болсон юм байна Би тийм сонголт хийсэн учраас ийм үр дагавар гарсан байна Эсвэл хүнд тгийж хандаж болтгоо мэн Эсвэл тэр хүнд би тгээз хэлснээс болоод одоо цааш тага хүмүүс намайг буруугаар ойлгоод ч юм уу эсвэл хүмүүс надад ихтгэл алдраад нийт ажил энэ багийн ажиллагаа ч юм уу баг зэргийн гэж нөхөө сансан хэмжээнд хүрээгүй юм байна гэх мэтлэн гэр тухайн нэг сансан сансан хэмжээнд хүрээгүй тэр үр дүнгийн цаан цаавл шалтгаан бага хэрв тухайн зүйл одоо ягдгийн яг тэр гаргаж тавьж байгаа тухайн зүйл хийхтэйгөөйсөн бол тохиолдэгөөйсөн бол энэ зүйл бүтлгүүтэл биш амжилт гэдэг өнөөдөр тэмдэглэж чиж магадгүй гэхдээ ямар нэгэн байдлаар Зөвлөнхөр эдийн засгийн нөлөө хөлөөл олон улсын харилцаа тий тэр засгийн бодлогоос болоод таны ажил үс бүтэмпгүй байсан байж болно штэ Тэгвэл энэ бүгдл сорил бэрхшээл бүтлгүүд л гэсэн үг Тэгэхэд юунаас болов хамин гол юунаас болов гэдгийг тодорхой гаргаж ингээд үүрт үнэнчээр тий а нүрт тулаад ингээд харах юм бол дахиж энэ бэрхшээл сорил таны яндал тулгархаас маш сайн уурдчлан сэргийлж байна гэсэн үг хирвээ дахиад би ийм сонголт хийх хэрэг гарвал сайн бодноо би өмнө нь ингэж сонгосон ч юм үр дагаварт хүрчихсэн тэгвэл энэ удаач гэсэн инкууд ихүү гэдэг чинь танд нөгөө туршлага ухааны чинь нэмэл амжилт ийм дахиж энэ чулуун дээр бүдрхээркү болгож өргөж өгнө. За тэгээд заавал алдаа тохиолаасаа гихгүүгээр бас босод амьдралынхаа туршлагаас сурсан одоо сургамжууд бас байгаа тий. За магадгүй нэг кино үзсэд Эсвэл гоё энэ зохиол уншихад ч гэсэн бид нар постны амдэрлийн түүхээр туршиж аялч идэг. Тэндээс бас сурхамж авч олно штэ. Заавал өөрийн биеэр туулаад гашуун амтыг мэдэрч жив сурхамж авгаалбтай биш. Эсвэл яг нэг тийм сурхамжтай түүхтэй хүнний хүнтэй уулцсан байж болตก тий. За ингээд ингээ хүмүүстэй уулзгаар тэр хүмүүсийн цаана айгу сонирхолтой түүхүүдтэй байдаг байхгүй юу? Би уулант тэгсэн юм аа. Ингээд амьдэрч ирсэн. Ийм юм болсон ч юм би одоогоор ингээд Нада ийм зүйл тохиолдоод байна аа. Би ингээд өөрийгөө олохгүй байнаа ч юм. Надад тусламж хэрэгтэй байна. Эсвэл сайнаар ярил би ийм зүйлийг даван туулаад төдий хугацаанд өөрийнх нь төсөөлж байснаас ч илүү хэмжилтэнд хөрчгөлээ гэх юмшлэн. Ян зэргийн гоёлек зөөж болно, бодтой хүнтэй уулзах болно, шинээр танилцсан хүнийхэн тухай товчхон мэдээлсэнсэд л аа, ийм бийж болตก байх нэ ом бас ингэдэг байх нэ гэх мэтлэн гээд бид н ухаарал шин мэдээлэл тгээ дээрэснэ шин сургамжийг олж авч идэг. За тэгвэл эдгээр зүйлсийг бас тэмдэглээд аваарай. Магадгүй та одоо миний хэлээд дурдчихагаа зүйлс үу тийг жигсаалт байдлаар бичээд явал бас илүү ойлгомжтой байх те. За сорил бэрхшээлүүд нь яг бөгтлгүйтлүүд нь сургамжууд нь ч юм уу те. Миний олж авсан лалтууд нгээл гар чиг өгч хагаад доош нь чигсаач болно. За тэгээд яаж бичвэл үрд чинь тухтаа мэдээж тэр таний өөрийн чинь сонголт чөө. За хөгөөлөнгөөхөн эргэцүүлэх дүгнэлт хийх зүйлс арай болоогүй байна. Дараагийн зүйлс нь юу вэ гэхээр а 2023 онд тохиолдсон талрахах зүйлс. Би тийм гоё чадвартай мэдлэгтэй хүнтэй уулзсандаа талрахаж байна гэж бас бичиж болно. 22 онд л 21 онд юм уу надад бол яг тэрж санагдчихсэн яг нэг өнтэй уулзаад би энэ онд надад нэх амжилт өөрчлөлт байхгүй нь гэж бодох бодхын хооронд тэр хүн миний амтал гарч ирсэн штэ гэж бодогдож зөвхөн тэр хүнтэй удирсандаа маш их талархах сэтгэл төрж исэн за мөн өөр юм яаж болох вэ гэр бүл чинь эрүүл саруул хажууд чинь таныг дэмжиэд туслаад тэ гэр бүлийн харилцаа халамж догт байгаа бол бас тэр талархах зүйл мөн ийж аа чи эрүүл мэнд сайн байв уу бас талрахж байна гэх мишлэн гэр өнөөдөр таны амдралд байгаа зүйсэс илүүтэйгээр онцолж яг 23 онд тантай хамт байсан тийм талхран зүйсэн юу байсан бэ? За ад чагаал төрүүлж исэн баяр хөөртөө байсан мөчүүд чинь бас юу байсан бэ? Яг наадмаар ингээд гэр бүллэрээ айл ал хийсэн үнэхээр гайхалтай байсан ноо. Хүүхд уч чинь шинээр сургуульд орсон үнэхээр одоо тэм баяр хүртэ тэ догтлыг авчирхаар зүйл байсан юм уу таны төрсөн өдрийн баяр дэндүү гой дурсамжтай болж өнгөрсөн ү баяр хүртэ мөчдөө бас тэмдэглээрэй за дараагийн тэмдэглэлт ихсэлт бол таны бахархаж байгаа зүйлсээ хэлцгээр 23 онд та юугар илүү их бахархаж ийг одоогийн цаг мөчд мадгүй та өөр өөртөөгөө ажиллаач өөрийгөө илүү хайрлаж өөрийгөө ерлөө сонсож ойлгож ингэж ихэлснээрээ ийм үйлдэлүүдийг түлхүү хийснээрээ өрөөрө бахархаж болно. Заавал дансанд ах мөнгө, альбом тушаалын баяр суур гэтгч юм уу те. Янц бүрийн нийгмийн үйлдэлтүүдээр заавал бахархах алтгүй те. Та өөрөө өөрийнхөө үед одоо өөрийнхөө нэрийг хэлж агаад магадгүй хинэ. Түг ихэр сайн байла. Энийг л хийж чадсан шүү. Энийг л амжилттай хийж болсон үнийг давч чадсан би оо чамаар бахарх жан гээд нэрээ хилээд ингээд үзэрэ бидсний хандара уншаад үзэхэд үнгиэр хөчтөө сэтгэл хөдлөл төрн гэж бодчихээн тэгээд бас энэ нь бас магадгүй яг ингээд бичээд уншаад хэлэх оо энэ мөчөд таанд ингэж бодогдчихж магадгүй энэ л миний амьдралд хамгийн их дутагдчихсэн зүйл байнаа би үнийг л бусдаас сонсхийг маш их хүсэж хүлээж байсан юм байнаа хинэ охин минь хүү минь хайрт минь би чамаар маш их бахархаж байна гэж ингэж хил хүлгийг бид нар битүүхэндэ доотроо маш их хүсээд дутаад явжсэн гэхдээ тэрээ өсөж ч мдэг болсон бах юм аа тэлтэй гэтэл амралт маань яг л ийм нэг гой этгээл хүч өгсөн одоо ийм хандлага биднээт маш их хэрэгтэй байдаг тэгэж та үүнийг бусдас хүлээгээл postcss батлах гал тесэл бусдаас энэ үгийг хүртхэнтэл би юу хийх вэ гэж бодохын хаоранд зөвэл эхлээд хамгийн түрүүнд өөрөө өөртөө өөх ёстой бичээ өөрөө өөртөө бич чамаар бахирхаж байна гэдэг үгийг зориулаарэ тэгээд энэ үг ямар хүчтэй танд ямар хэрэгтэй мэдэрсэн бол аа энэ үгийг сонсгож байх ихний хүн та бас өөрөө бийж болол го шүү хүүхдэрэ дүүн араач юм уу те иргэн тойрны хайртай хүмүүст те би чамайг ингэж чадсан гэж чамагдгүй ийм гоёмзтой хоол хийж чаддаг болсон гэж маш их бахархаж байгаа гэж хөөхдөд хэлж боллөө шүү дээ. Тэгэхээр энэ сайхан одоо тийм гонь ялон чихэрлэг дулаахан хөксөгийг бостод хийхдээ бити харам байгаарэ. За одоо хэвлэв. Дараагийн нэг чухал зүйлийг бичих гээв. Энд юу вэ гэхээр та өрийнхөө амтлаг одоо нэг чухал та үн зүнүд эсвэл одоо суурч зарчмууд гэж хэлж болохоор зүнсийг тодорхойлж гаргах хэрэгтэй гэдэг. За энэ нь үдээг хөртлөх амдэрсэн амдэрлаасаа өмдерл одоо ингэ санаа аваад дүгнээд тээ өөрийгөө ингэ тодорхойлж болно мөн цаашид надад аль нь илүү хэрэгтэй бэ? Юу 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 миний амтлд зайшгүй байх шаардлагатай вэ гэдгийг одоо олж илрүүлнэ. За үүний тулд та зөвхөр бодохдоо А би юг хамгий хамгий хамгийн их үнэлдэг байгээдгээс бодоод аа би чээд ноорглоод үзэрээ. Тэгээд магадгүй ноорглож ягод 2 дугаар шатанда тухайн битсэн зөөсгийг илүү шилж сонгоод ирм б тараад оруулаад чигсаавал илүү сайн байна. Одоо хамгийн нийт дахь нь энэ бол миний хамгийн чухал үнэт зүйл гэсэн үг. За тийшэл бол миний хувьд бол ирэх чөлөө байсан. Би ямар ч гоё ажил хийсэн ч юм уу зур постны нүдээр аягүй сайн явж байгаа юм шиг харагдаж байгаа боловч миний яд ингээд хувийн а одоо оюун санааны эрхчлөлөө цаг хугацааны бие махбодын эрхчлөлөө гэдэг мэнд надад юугаар ч царшгүй үн цэнтэйсэн би юу хийзээ хийхээ өөрөө шийддэг юг яаж хийхийг өөрөө хийхий мэддэг тийм байхыг хамгийн их одоо үнэлдэг юм байна за тэрний шиг магадгүй таныч гэсэн ингээд а хамгийн их үнэлж байгаа зүйл эргчлөө эсвэл эргүүлмент гэдэг ч юм уу тий эсвэл гэр бүлийн аацагаас гихмиштэн гэр гарч ирнэ. За тэгээд энэ хамгийн чухал зүйлс бас өөрийнхөө хязгаарыг бас тодорхойлж тогтоож байна. Би одоо имэрхүү зөв үнсэнд бол заажгүй цагаа зарцуулна. Им зөв үсийг бол би хүлэн зөвшөөрнө, эсвэл зөвшөөрөхгүй. За найз нөхдийн харилцаан им хэмжээнд байх хэвээр эсвэл үгтэн тий аа би өөрийнхөө ата хобинд цаавал 7 өнөг олгон тогтмол цаг зарцуулах ёстой. Ягаад гэвэл энэ миний бие махбодьийн болон сэтгэн санааны эрүүл мэндэд маш сайн даар нөлөөлдөг. Би тэмээс үнийгэ одоо цав гаргахаар л хийх биш. Зөвхөн одоо өөрийнхөө хуварт оролон цав гаргаж хийдэг байх ёстой гэх мэтлэн гэр би амьдралтаа үг хамгийн их үнэлж, юу надад хамгийн өндөр ач холбогдолтой байдаг. Тэдгээр зүйлсийг 1-р удаатаас 2-р удаатанд гээд ирэмлээд үзээрэй. Ингэхэр таа ингээд цаашид аа юу гэдэнтэй ага юу гэм гомдтай ч юм уу эсвэл өөр өөрийн архивтулсан байдлыг аль олох үүсэхгүй юм дарна гэсэв дараа жилдээ тийггүйгээр бид нар яадаг вэ уул нь хүсэл өдэг бодоол өдэг мөртлөө нүгөө хийж амтсангу ерөөсөө боломж гарсангу уг нь би тэгэх вэсийн гэх мэтлэнгэр нэг тэр нүний тэрхүүний чухал зүйс ерөөсөө ингээд авч хилэлцэгдэгүү дандаа орхигдсон эсвэл хамгийн сүултэн те боломж гарвал хийнэ гэх юм нэгэн үндснээс болоод бид нар нэгэлтэм амжилтгүй юм шиг, адд жагсалгүй юм шиг цаг хугацаануудыг өнгөрүүлсэн байдаг. Гэтэл нөгөө боломж гарна гэдэг юм чинь багтаал байдгүй шүү дээ. Бид нар боломжийг ер нь л өөртөө бий болгодог. Зориудар тодорхой цаг хугацааны менежмент хийх ч юм уу, эсвэл сонголт хийх байдлаар өнөөдөр би хоббиндо эсвэл гэр бүлтэй цаг зарцуулгау уу гэдэг эдгээр зүйлсээ би л өөрө гартаа удирдах байдаг гэсэн. За иймэрхүү зүйлээр энэ хамгийн сүүлийн чигсаалтыг бас нэлээд ингээд ч гоё бодол хийлч хид хидэн одоо юг тий, нэртивших одоо чигсаалт гаргажгаад тэр дундаасаа илүү гоё шилж сонгоч агаад ирэмблэж тайвал тохиромжтой байхаа. За магадгүй та өмнө энэ тулгар яг ингэж чигсааж бичээ гэж юусо бодож байгаагүй бол яг энэ хэсэгт хангалттай цагийг зарцуулаарэй гэж бас зөвлөмөр өгнө. Яг тэгвэл энэ таны амдэрлийн хамгийн том одоо суур, багнууд чи юуийн зарчимчин юуийн үн цэнчин юуийн таны амдрыг ямар ямар зөүлгүүгээр төсөөлхийн аргагүй гэдэг ийм гой том утгаар нь авт хилэлцэж байгаа зүйл учраас нөх өнгөцхөн хурдхан шиг чигсаагаад гарахчих зүйл бас биш баха. За тэгээд энэ згсаалт магадгүй таныг 2024 оны туурш таны хүтэж болж явах магадлал өндөртэй. За одоо яг ингэ нөгөө тэмдэгт гараг тамтдаг лэв бичээрэй, чагсалтуудаа бичээрэй гэж байгаа зүйсэн юм тал энэ тэмдэгт нөөөрө бүхэлтэй 2024 оны таны амьдралын загварчлал. А та загварчлалын яг гол юм гарын алга болж үлдэх учиртай. Магадгүй амар их нөгөө төөрсөн завгүй стресттэй. Гэхдээ ягаад миний амьдлыг л болохгүй на гэж бодохдоо эргээд энэ тэмдгэрийг сөхөж хараад та ойлгох болно. Уу би нээр хамгийн чухал үн цэнтэй зүйлсээ юусэн хийхгүй юм бащ тээ. Эсвэл би өмнөх жилийн хин давта оо гаргасан алдаагаа дахиад давтахгаад явчихжээ штэ. Би энэ дээр урд нь бүдэрчээд ягаад одоо дахиад бах байранда бэжэна гэдэг юм уу? Өөр өөрийгөө өр эргэж ингээд тайлдоод тээ. Аа би ч одоо тэрх ястамаар гэдэг юм гой. Аа тотоод лууч юм болгож өөрийгөө өр зүв чиглүүлэхэд яг өнөөдрийн бичж байгаа хичээл зүтгэл чинь маш их тус олох болноо. За тэгээд энэ сүүлийн чигсалт нь өөрөө та биеийн зүгт өнөдөд анхаарлаа цаг гаргалуу гэж байнга бодожохоор тийм журхал зүйлс багтаж орох хэвээр. За дараагийн хэсэг рүү оръё. 2024 онд загварчлахын тулд одоо хэдвэл хүсэж мөрөөдөх, зорих төлөвлөх ажил руу орноо. Тэрний үе. Та өөрөөс эдгээр асуултуудыг асуугаад бодоход үзэрэй. Тэгвэл хариултууд нь гарч ирнэ. Би яг одоо амьдралда ямар зүйлсийг оруулж ирэхэд бэлэн байнав. Энэ бэлэн гэдэг үг их утга учиртай шүү. Ягаад гэхээр бид нар заримдаа хүсэж байгаа юм нэ бэлэн биш байдаг. Бэлэн бишээсээ болоод тэм чанаргүй сонголт, шийдвэр үйлдэлүүдийг гаргасан байдаг. Одоо яг ингээд би эрүүл мэнд, бие махбодтой анхаарахыг амир хүссэн юм нэ сэтгэл зүйн хувьд ерөөсө төрөнтэй бэлдээгүй атай хоол идэх зуршлаач гэдэг ч юм уу тиймээс засаг өөрийнхөө бэлтээггүйж би өөртөө жингээ хас нууй бийтэй олно гэж хүсэтэйг мөртлөө тэрнийхэн төлөө одоо яг энэ тууштай үйлдэл гаргах төвчээр мэнд арай хүртгүү тиймээс та бэлэн болоод үнэхээр энэ одоо л миний цаг 2024 онд олон удаа хойшлуулж ирсэн энийг бодит ажил болгох миний цаг би бэлэн байна гэж яг тийм сэтгэлцэн хувьд өөртөө итгэлтэй байх хэрэгтэй Яг юунд би тийм их tiltтэй байна вэ гэдгийг одоо асууна гэсэн үг. Заавал олон зүйл байхгүй ганцхан зүйлж бийж болно. Магадгүй зарим хүмүүс шинэ харилцаа үүсгэхэд бэлэн болсон байж болох нь штэ. Өмнөх харилцааныхаа сэтгэлийн шаарх хэмөө те зарим зүйлсийг нь эмчлээд ангаагаад ойлгож тавьж явуулаад хүлээн зурчих зүйлсийг нь ухаарад одоо би хийнийг нэг одоо ингэж чин сэтгэлээсээ хайрлахад бэлэн байна. Би өөрийгөө хий нэг нийтлэл сайн сайхны төлөө ад жагшлийн төлөө зориулахад бэлэн байна. Эсвэл би эцэг их болох та бэлэн байна. Өөр юу ч гэдэг юм те. Цинхнээсээ ганцаараа аялахад бэлэн болсон байх гэд нөгөөл дотроо бодоол ясэн хэрнээ яг хий гэдэг итгэл төрсөн ямар тийм хүсэл сэтэл байна тэрийгэ бодоод үзээрэй. Тэгэж би түүнт бэлэн байна гэдэг хариулт нь байгаа бол тэмдэгтэр дээрэ бичээрэй. Энэ бол таны энэ жилийн ата зорилгын нэг байгуулна. За яг одоогийн байдлаар миний амьдралын зорилго юу вэ? 5 жилийн өмнө та амьдралын зорилгоо тодорхойлсон баг. Эсвэл жийл болгон тодорхойлдог. Гэсэн хэдий ч яг тэр зорилго чинь одоо болтал таны амьдралын зорилго хэвээрээ байна уу үгүй юу гэдэг нь чухал. Өө би 5 жилийн өмнө тодорхойлсон байсан юм чинь одоо тэрнээд л үеиктэд одоо өөр юм хүсэхгүй гэж бас ботож болохгүй шті. Яг тэгэл амьдрал аялал аялын явцад ямарч сайлах ямарч шин зөгсөөлүүд тэ шин чиглэл маршрут гарахыг өгсөхгүй. Тэгэхээр хадл яфтальтай байх тусна амьдрал сонирхолтой аялал гоё их тэ. За тэгэд магадгүй таны ухаан торчлог нэмгцэн байгаа тэ таны одоо өөр юм болгсон сургамжууд таны хүч чадал мэдлэг гээд олон зүйлд өөрчлөлт гарсан учраас Тэр хэрээр таны зорилго муу адил тэр анхны хувилбараа өөрчлөх боломжтой. За тиймээс өнөөдөр бидний зүгээр гол анхаарлаа хандуулах зүйл нь юу юм гэхээр яг одоогийн байдлаар. Та яг энэ подкастыг хизээ сонсож ийн яг энэ цаг мочид таны амьдралын зорилго юу байна. За тэгээд амьдралын зорилгоо одоо гэн богон хугацаанд бодход хэцүү. Эсвэл үүнийг сайн ойлгохгүй шүү. Өөшөө дэлгэрүүлж авч үзэж дил одоо Нухцтайгаар хамтмаар байгаа л миний нөгөө амьдрлийн зориг гэдэг СДВ-тэй бас тусдаа подкаст байгаа. Тэрийг сонсоогүй бол сонсоод үзээрэй. За, ер нь алхун амьдрлийн зоригтай байх тусмаа илүү олон зоригтой, хинээрч хилүүлдэггүй, одоо айгуу гоо юм ухамсартайгаар ажиллаж амьдрдаг. Тэг юуны төлөө яах гэж амьдраад байгаа нь тодорхой байх тусам битэнд илүү их дотоод хүч гарч идэг. Тэгээд ийм ийм хүчтэйгээр байж байгаа үед бол тэр цалих шуург нөгөө бэрхшээл сарлууд ал нэг сонин биш байдгаа. Тэгэхээр та ч бас айгүй гоё юм нэгдсэн том зорилготойгоор урагшлаараа тэр зорилгод чинь одоо ойртолох нэгэн жил нь 2024 он байх учиртай. За тэгээд та зорилго гэхэр бас эхдэрд нөгөө нэг томор тавиал эсвэл би 10 жилийн дараа тэнт хүрцэн байна. Эсвэл би 2024 онд ч гэсэн усрэлт хийв цог өөрчлөлт нь дээшээс та цайлна тий орлого 3 дахин нэмэгдүүлэн гэтг ч юм уу мэдээж гоё амбицтай зоригтой байх гоё ч гэсэн магадгүй нөгөө хтерхий бодтой биш залх тавих юм бол эргээгээд түнээсээ нөгөө нэг ташаал авах сэтгэл ханамж амжилтын мэдрэх боломжууд нь бас их хүчтэйгээр буурч идэг байгаа за тэгээд зорилгоо бас хтерхий олон зүйл битээ тавиасаа гэж хүсэж байна Тэр нь юувэ гэхээр аа заавал ингэж нэг юм амир амир өндөр төвшөнд хүрэх төвшэн ахих одоо дивжин дээшлэх гэдэг ч юм уу. Тим юм даа бас бид нэр их баригадад үртэй айгу олон дарамт үүсгээдэй тим шиг санагцсан. Одоо юу гэдэн тий одоо бонус а нэмгэдэглэн хүүхдэд тийм юм авч өгөн гэрте тийм хөрөнгө оруултгийн байра томсгоны машин очл нь энэ жил лстой яг жихнээсээ гатаадад аялна гэдэг ч юм уу ингээл нэг тийм өвөрнө хурц чадаагүй дээр жоохон шаарлахадч байгаа юм шигтэй эсвэл өөрийгөө ингэж ташуурдажл энэ жилд хэзээ заавал техник гихмишлэн гэр тахаал сэтгэлзөн болон санхүүгийн маш олон ийг дарамтуудыг өөртөө үсгэжийх тэгвэл амьдралын зарилга заавал тийм байх хэвэст юм уу магадгүй таний амьдралын зарилга биеийн жил илүү олон ац чагалта өдрүүдийг өнгөрүүлэх би 2024 онд өөрийгөө илүү хайрлаж уучлах би энэ жил би эрүүл мэндээ дээшлүүлнэ үүний тулд би эрүүл хоол тэжээлтэд шилчнэ би 2024 онд сэтгэлийн амар амгалан байдалд очив би стресс депресс сэтгэл гутрал айдас гэсэн эдгээр одоо сэтгэл санааны хүнд байдлуудыг дав тон толж өрийг аангаа идэгэж илүү фотодтой хамгалан тим өрийн хоолбра бүтээн энэ бол магадгүй танаас нэг их тим одоо эд материалын ч юм уу те эдийн засгийн хүчин чамалал шаардахгүй хэрнээ фотод сэтгэлийн хүчийг шаардсан тэр хэрээр амдлт ч маш чухал томохон далацтай өр нөлөө өвцөлхөөц зориггойж олон Тэгээд зоригч нэг л бас бийж болно шүү тэ. дээ. Тэр дотоос сэтгэлийн амар амгалантанд би 24-анд хүрхгээд үзილ л даа. Бусад зүйлсийг тайвгаар хий. Ин кэд л та магадгүй маш чухал зориглыг өртөө тавьж чадчихагаа. За тэгээд үүнээс улбалаад та аа миний зориг, миний амьдралд тоолдж авах их хөсж байгаа зүйлсээс гадна би энэ хорвоо ертөнцид юу авчирхайг хүсэж байна гэдгээ бас бодоод үзээрэй тэгэх тусам таны нөгөө нэг юм эдийн засгийн дарамттай зориг хөслүүд магадгүй илүү багсах бах илүү та утга учиртай ажил хийж утга учиртай өлөө нөлөөллийг бусдад өгсөөлхийг хүсэх бах тэр хэрээр танд одоо амьдралын илүү их гоё туршлага ухаан сэтгэл ханамж ийм гоё заабур цаашлаад сүнслэг одоо ийм гоё хөгжүүлч ирэх боломжтой За тэгээд би энэ дэлхийн хорвоо гэдэг нэг том утгаар яриад байгаа юм шиг оловч тэт дэлхийн хорвоод чинь таны эргэн тойрны хүмүүс, ажлын хамт олон чинь хөршөөд чинь тэ гэр бүл хамт насд нод чиньгээд зөвхөн ойрын хүрлийн цөөхөн ч үсэн хүн бас багтж байгаа шүү. Тэтгэр хүмүүст бас та зөвхөн сайн сайхныг ямар нэгэн эргэн нөлөөлөйг авчрах талаар яагаад бодож болохгүй гэж тэ. За ингээд сая би а юунд бэлэн байв бай? Яг одоогийн байдлаар Аа миний амжилтлын зорилго юу вэ? Би бусдад юу хийхийг ямар нөлөөлөл үзүүлэх хий хүсэж ийг гурван гол асуултаар 24 оныхоо зорилго төлөөлгөөг гаргахад одоо чиглэл суур болгож хариулаасай гэж одоо хүсэж байгаа юм. За тэгээд та хэрвээ энэ дээр нэлээд гой ингээд бодоод тунгааж агаад хариултаа бичсэн бол одоо энэ хариултандаа тулгуурлан зорилго зэрэлтүүдийг аа жигсааж тодорхойлж гарганаа. За <гад>, тэгээд зорилтуудтай хавьд юу вэ гэхээр аа илуу нэг амдирын хиймээгт холбогцсон байвал сайн багаа. Би яг одоо яаж амдрамаар байна? За яаж гэдгт надаа юу гэдэг нь те. Аа амдирах байршил вэ гэж болон амдирын хиймээг за одоо их спортлог гэдэг юм уу, хоол ундантаа анхаар темүү, их алхах темүү. Эсвэл зөвхөн голдуу лахахан аюулгүй машиндаа ингээд суугаад явж ямаар байна. Иймэрхүү одоо хихи яаж ингэж өдөр тутудаа тай амдраху гэдгээ бас бодож байна. Нийгэмдээ ямар дүрийг бүтээж амьдрамаар тэр талаар бас бодож байна. Жишээлбэл айгуу сайн оо ээж бэ сайн аа бэ гэдэг дээр илүү төвлөрөгч юм уу? Эсвэл би зүгээр л заавал ингэж отцоож тэ оо онцоожч бусдаас тодрох биш игэлж ирэх юм байж тэр игэлж ирэх энгийн минимал амьдрал та Эггийн гоё сэтгэл ханамжтайгаар 50 амьдар яа гэдэг юм уу ямар нэгэн байдлаар би юр нь яавал надад хамгийн таатаа байна вэ гэдэг байдлаар өөрийнхөө зорилтуудыг тодорхойлоод за ингэн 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 гэд чигсаалтаа гаргах хэм бол дараа нь энийгэ биелүүлэхэд илүү амархан байна за тэгээ биелүүлчих байна гэд бас эргэгээд өөрийгөө дүгнэж харахад энэ нь илүү амжилттай мэдрэмжийг танд төрүүлнэ өө би яг л өөрийнхөө зорьсон зорилтынх нь отал хүрээнд амьдр чадж байна. Би угаас анханасаа энэ жил ингээл гэж бодсон яг л тэрийг хийж гэн гэдэг байдал нь танд сэтгэлийн амар амгалан байдлыг эргээгээ дараа нь авчирх болно. Тэггээр одоо үүтэнтэй нөгөө аа би одоо тийм амжилт үзүүлнэ, тийм юм хийн аа уцаа сайжруулна, тэр үнтэй бүзулсийг аман эсвэл одоо хамт олонныхоо байгууллагын хамгийн шилдэг нь болно гэдэг ч юм уу. Ингээд дандаа нэг барианд хүрэх гэсэн тийм зорилтууд маань өөрөө буцаад бид нарыг маш их ядраах. За мөн дээрэс нь тэр эдгээр одоо зориг зорилтууд маань таны амьдралын зорилготой нөгөө төрөний ярьсан юу нэг амьдралтай яг юу хүсэж байгаа юунд хүрмээр байгаа. Тэр гол тэм цөм гэж хэлхэм бол тэр цүмийн хайгуулх тага нийцгүй тийм зорилго зорилтууд байвал таныг амьдралын чинь өргөлчл тип стресстэй өргөлжил амжилттгүүс сэтгэл ханамжгүй ийм мэдрэмжээр дүүрх болноо тэгэхэр эсэргээр ямар байх хэвэ гэхээр цөмтэйгөө агуулга нэг байх хэвэ би тийм амтдрыг хүсจีน гэд тодорхойлсон штэ тэгвэл тэрнтэйгэ холбоотой тийм амтдрыг би яач би болох уу гэвэл би ер нь ол тэ за магадгүй юу гэхтээ өдөр өдрийн хоол ичт иддэг хэм маягтай нөгөө хоол ундаа зогцулсан байна идэхтэй тасгал хөдөлгөөнтэй байна эсвэл аюулгүйхэн орчинд амьдрэй гэдэг ч юм уу ямар нэгэн байдлаар амьдрлийн хэм маягт зайшгүй байх чухал зүйлсээ тодорхойлж гарганаа гэсэн үг юм. За тэгээд саний энэ зайлтуудаа бичгтээ та бас affirmation хэлбэрээр бичиж болно. Яг одоо цаг дээр яг тухайн зүйлийг хийснээр тэр гоё эрг таа та мэдрэмжийг мэдэрч байгаа хэмээн одоо өгүүлж бичнэ гэх зүйл юм. За жишээлбэл Би дуртай ажилла хийгээд илүү их ад чагаалтай амьдрахыг хүсэж байна гэж та бодчихвойла. Гэхдээ хүсэж байна гэдгээр энийг нөгөө нэг одоо биш ирээдүйн цагрууд үл хэд яг тухайн одоо сэтгэлтлийг мэдрэхэд жоохон хүнди уучраас үнийг арай өөр байдлаар бичсэн зүб байгаа. Тэр нь юу юм гэхээр би дуртай ажилла хийж баянгийн ад чагаалтай баяртай байгаад талархаж байна гэдэг ч юм эсэл би баяр хөөртэйгээр ажлаа хийж байна. Ингээд яэх нэ яг муу шиг туудад яг одоо цагтэр нин дараа өөрийнхөө сэтгэл хөдлөөр мэдрэх боломжтой тэм одоо өгүүлбэрүүдийг аффирмэйшнүүдийг бичээрэй. За магадгүй та амьдралын хамгийн чухал салбараар нэдригээ салгаад биччих жол нь штэ. За санхүүгийн байдал, эрүүл мэндийн байдал, ажил карьер, харилцаа сүнслэг хөгжил гэх мишлэн гээд те. Тэгээд эдгээр зүйлсийг одоо магадгүй нэг бүлбэр нэг аффирмашнер илэрхийлэх гэвэл танд ямар байвал хамгийн гой санагдчихэ. Тэр бодорой. За, зориг гэхээр хэдүүлэн 2024 онд тохирсон зорилгуудыг бичих чинь гэж жохон жижигчлж авч үзээрэй. Мага түүн амьдралын зорилго 10 жилийн алсын хараа гэдэг зүнтэй танд аль хэдийл явж байгаа байх. Харин 24 ондоо яг одоо Тэр асынхаараа амьдралын зорилго руугаа дөхөж очих нилээд ойртох боломжтой ямар үйлдэлүүдийг та 1 жилийн хугацаанд хийж болох вэ гэдэг илүү бодтой, хэмжиж болох вэ, хэрэгжүүлж болох вэ гэсэн тим зорилгод байх хэрэгтэй аашаа. За тэгээд зорилгоудаа бас яг түрүүний хэлсэнчлэн амьдралынхаа салбар бүрийг нь салгаад жижигэн жижигэн хэсэгт хувааж болноо. Магадгүй одоогийн санхүүгийн салбар гэхэд хэдүүлээ За хадгаламж байнс ул орлогын нэмэлт их хөсөрийг тим аргаар хөвчлөх бий болгоно. Тэндээс олсон орлогоороо тим зүйлсд зарцуулж ингэж хийн гэдэг чим. Ингээд энэ бол нөгөө яг бодиттой нүг юм. Үлд бодиттой үлдэл хийж болох үз төлөвлөгөө болч хөрхс та гэсэн үг. Тодорхой төлөвлөгөө. Тэгвэл тэгнь ингэн гэл ингээд зорилог гэдэг эн чин нөгөө үлдгэх нь айгүй. Бас л хөндій гааддаг тийм үү? би энэ жил тетин дөрөвний орлоготой болно гэдэг ингээ хэлчихний хэрэг яаrán тэрийг хэрэгжүүлэхгүй гэдэг ингээд яг ингээд нарийн ил ил тодорхой харч чадахгүй байх тусан энэ зориг хойшlaat өгдөг за ер нь тэгж байгаад энэ зориго ер нь биелүүлнэ энэ зоригты яаж хөрөх аргаа тэгж байгаад нэг боловсруулах юм аа ч юм уу тэ ер нь ал зортсон байгааг ял ботоод өгдөг гэтэл яхан байна ерөөсөн хөрөхтгүү биелэгтггүй болч өгдөг ууны тулд яханаа бид нарт ерөөс үл хэрэгжүүлж болох үйл алхмууд байх хэвээрсэн энэ алхмуудыг хийн гэдэг тодорхой одоо нарийн тодорхой төлөөлгөө байх хэвээр. За тэгэд энэ нөгөө нэг хэрэгжүүлж болох үйл төлүүдийг яаж гаргаж ирэх вэ гэдэг нэг асуулт байна. За тэгвэл одоо тавсын зоригтойгоо ойлтаад а хамгийн байж болох хамгийн ойрын хурд хэрэгжүүлж болох бол, ямар арга гаргалгаа байна гэдэг та бодох хэрэгтэй. За энэ дээр бол магадгүй та ингээд нэгэн дэлгэрэнгүй бичтер тэмдэглэж ажиллах хэрэгтэй. Төрөө нөгөө би салбар бүрээн салгаад миний одоо санхүүгийн зорилго, эрүүл мэндийн зорилго, карьерийн зорилго гэдэг чим ингээд ангилаад биччихлээ. За тэгвэл эрүүл мэндийн зорилго дээр жишээлбэл юу гэдэг юм дэ, те? А ихтэй тасгал хөтөлмө хийж жингээ барина гэдэг зарилга багтцлаа гэж бодъё. За тэгвэл би чи яаж ч ингэ барьж яаж ихтэй таслах хөдөлгөөн хийх боломж байгаа лээ. Хамгийн ойрын аргач харга юу байнад гэдгээ илүү бодит тагаар ингэдэ аа үннээс өөртөө ярих хэрэгтэй. Гэвэл ингэ хизээч хийж үзээгүү уу юу гэв тээ. Аа амир юм хүнд фитнеси хичээлэр хичээл нь эсвэл дугуун уна усан цэлэн гэдэг ч юм уу. Гэтэл яг усан цэлэн гэд яхад усан цэлэлтийн одоо дугуулна ч юм уу сургалтанд бүртгүүлэхэд а цаг цам болон усан оо усан сангийн байршлууд танаа гэрээс их хоол өг ажлаас ч их хоол өг тууштай явхад айгүй төвхтээ эсвэл илүү хүнтэй гэдэг ч юм уу хурц болохооргүй бас аа бие санагдчих болно штэ за тиймээс хамгийн ойрын арганд магадгүй танаа гэргийн оо ойрох 1 км радиус дотор ёгийн сургалтууд байна за миний анзаарснаар ер нь ёг ин бүжиг ин те нэг юм Эрүүл мэнд спортын одоо сургалт үйлчлэх нэг газрууд ер нь л нэг тодорхой хорооллолгонд байдаг болцсон би лээ. За тийм магадгүй тэр йог н одоо агаарын йог en уу газрын йог en ямар йог вэ? Ямар ч л ийссэн би йогийн одоо хичээлд явнаа. Энэ нь надад яг ингээ хатнаас нь бие ингээ хөдөлгөөд уйн алраха олгоод биеийнхэн чилийг гаргахад яг тохирсон байнаа. Би ер нь нэг яваад үзいや гэж шийдвэр гаргаж байна. За тиймээд яаж үздэй хэрэгжүүлээд эхэлмэгц энэ нь миний одоо яг ингээд тууштай хийснээр бие биеийн жингээ хэрч хөдөлгөөнд дасгал хийх гэсэн нөгөө эрүүл мэндийн зорилгыг маань биелүүлч болох юм байна гэдгийг гэд, нีээ ингээд тодорхой өөртөө батлаад одоо эхлэх юм бол түүнийгээ байнгийн дэглэмдээ оруулах хэрэгтэй. За түрүүн ярьсан нөгөө хэрэгжүүлж болох ууц энэ алхмуудыг хэдүүлээ одоо анхны датал зуршил диглем хуварт оруулж эхлэх гэсэн юм. Ингижвэл энэ нь яг ингэж тууштайгаар давтагдаж, үйлдэгдэж улмаар таныг 24 оны турш зориглогдж хүрхэх боломжтой. За үүнээс өөрөөр арга юусах байхгүй. Үгүй бол та 24 оныг дахиад л тэгэх байсан инх байсан юм. Би уул нь явжсэн даач тийм асуудал гараад би чадаагүй болсон. Түр зогсооцсон байгаа гэдгээр ингээд дахиад нэг Яг бүр юм амжилттай биш нэг жилиг үдгэсч ч амгаалж үгч байгаа. 24 оны дөгөнхэд яг л одоо төрөн 23 оно хөдөллөө. Би ямар амжилтанд хүрэв, яугаар бахарах уу те? Ямар ялалт байгуулах гэдд дөгөндг шиг эрэх зэлд үдээд та бас бичид сууж ах чим билүү? Тэр үед яхнаа би тасралтгүй тэдэн сар яугаар хичээлсэн гэдэг нэг амжилт. Гэтэ энэ нь зарим хүний хувьд нэг соньн бишөөж болох ч гэсэн таны амьдралтад анх удаа хамгийн тууштайгаар хийсэн хичээлсэн хим спортын чимүү дасгал хөдөлгөөний сургалт байсан байж болно шүү дээ. Тэгээ магадгүй та 8 сар турш та йог орхижсэн гэдэг нь энгийн йог хийдэг хүмүүсээс хамаагүй өндөр түвшнд гарахсан амжилтанд хүргэсэн байх ч боломжтой. За тэгээд санхүүгийн хувьд одоо мөнгө хадгалсан юм уу эсвэл шинэ орлонг игүүсэрээ үүсгэсэн юм уу те эсвэл одоо аагай гоё юм менежмент хийсэн байж боломжтой санхүүгийн сахилгыг батаа дээжлүүлсэн. Тэгээ одоо та дими одоо аа дий шаардлагагүй хэрглээнд мөнгөө зарцуулаагүй яг тэр мөнгийг хураасан чинь jelly eats тэдний сайн төгрэг танд ингээ хадгалагдсан байна тэрүгээр хамаагүй илүү одоо дараах та хөрөнгө оруулалт хийж болохоор болцсон байна гэдээ бас өрийгөө төсөөлөд үдсэж болно за карьерээ ховд хүн болгохын л гэдэг англи хий сурах байсан тэрийгэ чад оо чадвраа дэжлүүлэх байсан а тэг үү гэдэг тийм компьютер графикийн юм эсвэл хэрэглээний програмуудын мэдлэгээ дээшлүүлэх байсан гэх юм ингээд яагаад дээшлүүлэегүй юм хээ дандаа нөгөө боломж гараагүй цаг олдоогүй яг ингээд сургалтанд суух гэсэн мөнгө төгрөг байгаагүй ч юм дандаа л нэг юм аа болоогөө бүтээгүй нэг тийм шалтгаан хүчин зүйлс байдаг шттэ за тэгвэл тэр тундаас таугаас аваад өмнөх зүйлээхэн дүнэлт хийцэн байгаа өмнэн яагаад болоагүй юм гэдгийгэд мэдсэн байгаа харин энэ жил түүнийг болохын тулд хамгийн хурдан хэрэгжүүлж болох үец хамгийн ойрын гарт гаргалгаан дээр мөн айлт төвлөрнө за тэр нь багдггүй онлайнаар англи хэлээ хилний сургалтанд хамрагдаад багштай ажиллах ойж болно өөрө бие даж сурна цаг зав ороо сурч ягсэ болоагүй байна энэ жил яг багштай ажиллана за тэгвэл ямар хас сургалт хамгийн боломжтой байна төлбөр мөнгө нь болохоор байна за тэгэд тэр багш танд үнэхээр ата нөлөөлж цааж өгч чадхаар байна уу? Тэгэхэд ямар одоо хуваараар их хэвэл хийх боломжтой вэ? Ингээд яханаа магадгүй 5 та 24 он гараад энэ зорилгоо тавьсан бол сургалтандаа бүртгүүлчих хэрэгтэй. Тэгэхэд тэр сургалтандаа тэ, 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 су, би 7 өдрийн тед теддэх өдрийн тетэн цагт яг ингэж сууж хичээлэх юм байна. За ингэж хичээлэх юм бол би бусад энэ ажил одоо гэр орны ажиллаа зохицуулнаа гэдээ ингэад яханаа Яг энийг үйлтгэхийн тулд бүх зүйлийг төлөвлөж эхлэх нь гэсэн. Манайх нарийн тодорхой төлөөлгөө гэдэг чинь энийг л хэлж байгаа юм. За ингээд төлөвлөгөөний дагуу та үнөхөр цагаа зарцуулаад эхдвээгээр хамгийн гол сахилгын баттайгаар хийсэн бол энэ нь танд аяндаа төв уудах болж эхэлнэ. Эхдвээгээр урт нь ингээд ажлын хажуугаар шинэ хичэл суурж сурааг байсан байж болно. Тэгэхэд таны 2 сар тий нэг 47 нэг 67 нэг явлаа. Айндаа нугасаал нөх хичээлийн хуваарь гэтгш их те миний хийх ёстой зүйлс нэг осон учраас хивээ үзэгдэл болно. Яа на яад сургалтандаас уу надаа сургалтын суухын тул тгийштэй ингиштэй гэгээд нэг юм хүндрэл байха болоод ойлгомжтой. Угасаал би тэтэн цагт хичээлд орох юмстаа одоо хичээлд орохын тулд компьютер, чихвч, бүх юм билен, тэмдэг ном билен, бүх юмжийн тань энэ бол миний үдэр тутмын дэглэмийн нэг хэсэг дэ일리 рутин гэж ярьдаг тийм. Дэйли рутин дотор ч нэнгэл хичээлэд автах гэдэг нэг цаг ороод ирчээл гэсэн үг. Ингээд бид нэр яг альва зарлагыг нарийн тодорхой төлөүлгөө болгоод нарийн тодорхой төлөүлгөө өгөө хэрэгжүүлэх бодитой алхмуудаар одоо ингэж а 50 өгнө гэсэн үг. Тэр төлөүлгөөг яаж хэрэгжүүлэх үгээр яг ийм алхам хийнэ. Яг йогийн хичээл дор нь англи хэлний хичээл дор нь гэдэг бодитой алхам байна. Тэгээд энэ алхамаа багаан дадал зуршил болгож дэглэн дээр оруулснаар 24 оны та өнөхөр амжилттай, өөрчлөлттэй, ололттойгоор туулах болно. Тэгэд олон зөрлөг бити 50. Одоо жишээлбэл аа тэ сая жишээ авсан тий нөгөө эрүүл мэнд карьер дээр бол карьер дээр энийг л анхаарнаа, эрүүл мэнд дээр энийг л анхаарнаа гэдээ нэг хоёрхан л юм тавьчихад тэр их хэрэгжүүлэхэд илүү амархан байх болно. Тэр мэтд таны өдгийг хүртэл одоо 23 оны хүртэл амьдарсан амьдлын хэм маяг тийм амархан өөрчлөгдөхгүй өнөөхл асуудлууд, нийгмийн байдлууд, гэр орны ажлууд ундертгараал ундрна. Тэгэхээр нөгөө нэг 24 онд амар их юм хийнэ гэж төлөвлөхд угаасаа танд цаг зав нь хөрлцггүй гэдэг тооцоолох хэрэгтэй. Тэгвэл одоо юу гэдэг нь йоганд ч явбал, яадгийн фитнес ч давхар явбал тэр бүжигтэн ч бас сураад, усантч ч сэлээд гэвэл яхана вэ? Барахгүй гэсэн үг. Ажугаар нугасаа ингэж а ээж авчин таныг дуудана хүүхэд чинь таниг ийм юм боллоо энд цаг гаргаад өгөөч гэж яана ажлаас чинь гэнэтийн шинэ төлөвлөгөө томлолт тэ, оо яагдгийг те уралдаан тэмцэи бидтрийн нөгөө хувийн төлөвлөгөөнөөс гадна да яа кяналтаас гадуурх зөндөө ингээд зайшгүй хийх ийм одоо үйл ажиллагааnaud байгаа штэ тиймээс тэдгээр үйл ажиллагааны үед угаасаа орж ирнэ гэдэг тодорхой орон зайг тавьчих хэрэгтэй өөрийнх нь хуварийг зөвхөн өөрийнх нь хийх зүйлсээр дүүргэж одоо хийх гэдэг нь яг бодит байдал дээр нэлээд боломжгүй талтай учраас хамгийн одоо зорилгооч чинь одоо амар дүүт гаргаар хөргөж чадах гарц гаргалгаа нь энэ вэ на гэд зорилгоуд дээрээ төлөүлгөө хийх үйлдэлээ ямар хугацаанд хийх вэ гэд рүүтинэ болгоод бичих хэрэгтэй гэсэн үг. За гайгүй ойлгогдож байгаа биз тэ? За тэгээ зорilog бол мэдээж хурч болох ууц химжиж болох ууц байх хэрэгтэй. Тэгээд эцсийн яг нэ нэггүй жилийн зорilogт чинь таник хөргөх байхстаа гэдэг нь одоо анхаарах хэрэгтэй. Тэхгүйгээр шал хөндлөн хальбаа хамаарlocalhost сэтгэл хөөрлд автаад им өөр зорilogуд орж ирэх нь ер нь бол тохиромжгүй те. Магадгүй нэг найзтайгаа уулзсан ч ёо биеийн жил өстэй амар гоё хийл хөвчөнд тоглолт сурахааш те. Ер нь бол хүн өнгээ сонгох хөвчмөнд мэдлэгтэй байхстаа Ямар нэгэн хөгжмийн аяд арчдаг байхстаа гэл ингээ ярьсан чинь таны сэтгэл хөдлөл нээрээ би ч 10 жилдээ дуугч мөчлөлтөд гайгүйсэн да энэ сурч байгаам чинь би ч гэсэн юуран сур્યા л да хоёулаа цог ави цог бүртгүүлийн намаач ч гэсэн нэмчээрэ гэл ингээ сэтгэл хөөрөл гээд одоо шин зорьлог тавьчдаг гэтэл одоо магадгүй яг тэр хөгжим сур тоглож сурна гэдэг тэр үйлдэл мэн ерөнхий таны 2024 онд би болгохыг хүлсэн амьдралын зорилгоч чинь оخت хамаарлаггүй байв л явах юм аа Магадгүй хунаугаа сайхан хөгжмийн боловсралтаа олоод хөгжмийн үгчим... хөгжөнд оролж байгаасаа амар гоё гуэ... кафе аваад ч чиму... юм уу сайн ирг нөлөө гарч ийж болно л та. Гэхдээ үндсэн зэрлэгтэй ч чим... отойлж од... гэнэ үйлэччэн... үг гэдэг нь хамгийн сайн юм гэсэн үг. Магадгүй таны үндсэн зэрлэг амар гоё ингээд сэтгэлтний сэтгэлзүйн эрүүл мэндэд айгу анхаарах ч гэдэг юм те. Дэ... Тэгвэл хөгжим тоглох юм чинь тэр сэтгэлзүйн эрүүл мэндийг айгу гоё ингэж эмчилж өгч ўгчэн... байгаа параг терапи болж болчтэн... байгаа юм. Ингээд эн... стресээс ангижруулж эс... хөгжин эн гэвэл тэнд зорлохтой хүйлдэж болж байна гэсэн үг юм. Ингээд та амьдралаа аяарч чинь айгуу гой эмх цагцанд орулнаа гэсэн үг юм. 2024 оны загварчлалтаа. Гэхдээ таныг амар их олон юм шинэ оо юм бодож олд авчирч бичээрэй гэж ерөөсөө хэлэег байга шүү. Болч үгүй л айгуу гой тоочനീ тэ тоо та хитгэн цөөхөн. Гэхдээ илүү тодорхой хамгийн гол нь а тэр оо тухайн зүйлийг хэрэгжүүлэх боломжтой гэдэгт та итгэх нь их чухалаа. Тэгвэл нөгөө хөсөж ийн гихтэй гэдэг ингээд дараан дандаа ингээ араас нь гихтэй гэдэг тайлбар орж ирэх гэдэй вэл энийг хэрэгжүүлэхэд яг бадилт байдал дээр амаргүй байна гэсэн үг юм. Одоо ингэдэг шттэ өдр болгон 108 мөргөнөг аль ингээд амар зориг тарьдаг. Гэхдээ яг ингээд бүхэн жил хэрэгжүүлсэн тууштай хүмүүс маш цөөхөн байдаг те. Тэгэхээр бас амаргүй шттэ. Тэгвэл магадгүй 108 мөргөн гэдэг үргэн хэрэг мөргөдөг тим дасгал хиймээр аа хол А би нэг сарын хугацаанд тууштай мөргөөд үзье гэдэг арай ойрын жижигэн зорилго болохыг тавьж болно. Тэгээд нэгдсээр сар үнээр хийчихвэл заа би тэгвэл дахиад аагийн сард хийн гихмэшлэн гэр. А тийггүй бол яг ингээд дааж давшгүй юм шиг те арай л хурхээрхүү хутлаа ингэж зорилго тавьчих юм бол эргээ гээд та тэрэндээ ороод тааад сэтгэл зүйн дарамтанд ороод биелэгдэхгүй байгаа тэгсэн ирнэ цаг хугацаа яваад байгаа гэдэг гэд, гэд, ийм мэдрэмжийг авч одоо тавтамжаач унгааг эм чи бас ач хойшо датж байгаа юм мэдрэмжтэй үлдэх гээд baina. За бас нэлээдгүй ярьсан байна. А 2024 оны цаг урчлахад дараагийн нэг хэрэгтэй зүйл бол vision board буюу зорилго эсвэл мөрөөдлийн самбар. За мөрөөдлийн самбарыг хэрхэн хийж болох талаар сайтны давт group-т тосго хичээл орсон байгаа. За тэгээд подкастн дээр энэ мэдээлэлээс зөвөр тавчхан хэдэн санаануудыг оруулъя тэгэхээр энэ маань өөрөөс дэлгэрэнгүй том сэтэв байгаа. За тэгээ Vision board-ийг бол ер нь яг нь материалык самбар аваад хийхтэй, ватуун цаас дээр янз бүрийн зураг үг чимгэлл наахаа зөвтөгөөд хийх, гэрлэр хүрээлэх аа мөн дэвтэр дээр хийж бас болдог. Аа материалык биш байдлаараа дижитал хуулбараар хийх нь бас илүү амархан бөгөөд зартал багтаа байгаа. За тэгээд дижитал хуулбараар хийхэн хийж болохгүй гэдэг аргыг бол би тэр сургалтын дээрээ хуалтсан зүгээр өмнөөр сонирхж байгаа хүмүүс байвал дуулахад ер нь ал канва аппликейшний вижн борд ч юм уу тийм бэлэн темплейт загварыг ашиглаад хийх нь илүү хялбар байдаг за компьютерийн дэлгэцэн дээр гар усныхын дэлгэцэн дээр эсвэл зүгээр л зургаар ингэж гоё юм вижн э, төсөөллийн юм самбар хийж гэнэ гэсэн үг баггүй за тэгээд дижитал байдлаар хийхийг ол би одоо өөр аяга хэрэгжүүлээд дэмжиж байгаа учраас энэ арга барилуудыг яг яаж хийх үү гэдэг юм заавар хичээлэг орсон байгаа маа. За фишн бордыг баян хийгээ сурсан хүмүүс их үедэг. Нэг хамт олнороо хий, байгуулгаараа тий багаараа хийгээд ингэж ажил мөрөвчлэлтэй холбоотой эсвэл өөрийн сонихолоороо хайж судалсараар хийж байгаа. Тэгээд жилийн эцэст магадгүй өмнөх жилийнхэн хийсэн самбарыг харахад нилээдгүй зүйл бийсэн байгааг хараад баярлж бахархж байгаа хүмүүс бас байгаа хаа. 2024 ондоч гисэн мэдээж дахиад хийжэл таараа. За эн удаад хийхэд зөвөө миний зүгөөс зөвлөж санаа өгөх. Агарах зүс нь юу юм гэхээр болж өгөөл таны сэтгэл хөдлөлийг маш эрэг таатагаар төрүүлх үц зураг одоо тийм дүрстлүүд байл их сайн. Одоо жишэлбэл би тийш аялна гэхэл ингээ зүгээр аялын чимданы эсвэл онгоцны зураг тавихаас илүүтэй яг тэр аялын газарт чинь очицсон байгаа тием дүр зургийг харуулдаг ч юм уу те одоо жишээ нэгдэгш нэг юм цонхоор ингээд харсан чинь цонхоор цаана ингээд шууний парис харагдаад эйфлийн цамхаг гэрэлтж байгаа ч юм уу те тэгээд яг ингэнгүүт оо би ингээд очиод эйфлийн цамхагыг ингээд цашд бүдлийнхэн цонхоор ингээд харж авах та гэж бодход л тагдлаа сэтгэл хөөрөд мөрөөдл думбуулаад гэдэг ч юм уу ам гайхалтай эрэг гоё юм сэтгэл хөдлөлийг төрүүлэх тийм зургууд байх нь өсв Зүгээр машины гадна талын маркийн зураг зургаас илүүтэй яг машина одоо ингээд салхи сатуулаан явж байгаа зург ч юм уу эсвэл машины дотор салаанд нэг өрүүлэн дээр ингээд эмгтээ хүний гой хумстаар гар тавьцсан тийм зург ч юм уу ингээр ягнаа түүний яг тэр дүр зурагт өөрийгөө тавьж төсөөлж бодоход илүү ойрхон болчихдаг гэсэн. За тэгээд мөн түрүүний нөгөө нэг амьдрийн зоригын а тодорхойш тавьсан ерхий нэг салбруудаага штэ том ахон хирээ тэргээ бас самбар дээрээ буулгаж олон тиймэлбэл яг нөгөө эрүүл мэнд, харилцаа, гэр бүл, карьер гэдэг ч юм уу. За карьертэн дээрээ магадгүй им шин компьютер авах, тошаал твшин, офис хооронд шинийр тохи улах ч юм уу ингээд янз бүрийн нөгөө хүсэл зоригудаа зургаар илэрхийлж болно. Мөн дээрэс нь эрэг сайхан төлхөр өгнө үү дэр. Амжилттай ажил мэнд одоо хайрт өрн гэр бүл бололт хамжаалт ота юу гэдэг вэ те а ирчүүч гэл ингээд гой гой өгнүүдээр эсвэл бүр affirmation өгнүүдийг хэвлээд эсвэл дижитал хэлбэрээр бичиж байгаа л тэр текст оруулаад хийж болно аа хамгийн чухал зүйл нь сануулгах зүйл нь та тухайн мөрөдлийн самбарыг хараад ерөөс ингээд залхах, ядрах, гутрах, дарамттай тийм сэтгэл хөдлийг мэдэрч болохгүй тэгвэл нүгөө дааж давжгүй гэдэг шиг хизээ яаж хүрхэний мэдэгдэхгүй баахан ингээд амар том хаавсны үнтэй машини үнтэй цаг брендийн гэдэг ч юм ингээд нэг яадгийн мөрөөдөхөд өнгөө юм чинь хүм мөрөөдөж яндаг ин гэж бодовол баахан юм автраа тавьчихаар нөхөдөх зүйл мээн билих яагачгүй байна. Энэ нь одоо юу нэг яаж хийх юм болоо эсвэл энэ миний одоо олж авдаг зүйлч биш юм байна гэх мэтлэн гэр буцаагаад нөгөө мөрөөдлөөсө 30 мэтрээд сэтгэл зүйн дарамт мэтрээд байдаг энэ нь өөрөө өрөөдлийн самбар гэхээс илүү юм хортоо болж одоо сүрэг нөлөө үзүүлж байна гэсэн үг юм. За тэгв хүн тул яахан байна. Нөгөө угасаа хэдүүл энэ загурчллаа айгу цэгцтэй хийж байгаа учраас хурц болох үүс бодтой одоо үлд үлд бодтой үлдэж болох эсвэл яг хэрэгжүүлээд явж байгаа зүйсхийн зургийг тавихад илүү одоо юм амраамгалан бодтой аа тэгээд нөгөө Ууран гэж бахархах. Яг ингээд энэ чинь амжилттай хэрэгжээд байшаа. Угаасаа амжилттай хэрэгжиж байгаа юм чинь энэ үр дүнд хүрэх нь тодорхой юм биш үү гэдэг бараг тийм итгэлийг төрүүлэхстаа гэсэн үг. Гэвь ингээд смути нэг зураг тавингуудаа мэдгүй би 7 өдөрөнд яг тодорхой өдрүүдэд нөгөө смути хийж ууж байгаа штэ. Тэгээ би энэ смутиг харах болгонда би угаасаа ууж байгаа би хэрэгжүүлж байгаа юм теймэс би эрүүл мэндийнхэн зөэрлөхөд хүрнэ гэдэг ийм урам зоригтойгоор самбра бай ангарна гэсэн эсэмрэм танд зөвөл мотивац зөвөх өтөр болгох нь таны амжилтыг санаулах заавртаа гэсэн үг. Тэрнээсэр тэн дээр юу ч хамаагүй ойчаад наачгаар ич шитэн юм шиге шууд татагдаад биелнэ гэж бошиод ингэж ойлгож болохгүй. Аа юм манифест хийгдээ таны амжилт орж ирэх боломжтойг хэл мэтэж боломжтой. Хамгийн гол нь та тухайн зөвлөлтэйгээ ижил давтамжинд аль олох өндөр тэм давтамжтай байж хэрэгтэй баталцлын хууль ясаара татна гэдгийг сайн ойлгоорой. За тэгэд эцэд нь одоо юу гэдэг энэ дэвтрээ бичээд дэвтрийнхэн бас загварын дагуу ингэж самбраа ингэж гоё бүтээгэд за миний төрөүний хэлсэмчлэн магадгүй дижитал хувилбараар тий гар утсныхаа дэлгэцэн дээр эсвэл альбомн дээр ингэж зураг хадглаад үе үе орч харддаг ийм байдлаар визуал байдлаар бэлдээ тавьчлаа. Дүгнэлт эцсийн дүгнэлтэндээ та ийн самбраа харах болгонд өөрийнхөө зөриг, зайлэг хүсэл мөрөөдөл одоо өөрийнхөө бүтэхээр төлөвсөн 2024 оны хавьлбарт итгэх хэрэгтэй мөрөөдөлтөө итгэх хэрэгтэй гэсэн. За ингээд подкаст маань ерөөхдөө гол агуулгаа нилээд яриад болчлоо. За тэгээд төгсгөл хэсэгт нь би нэг та нартаа ццгаан сануулга байдлаар нэгэн зүйлийг хуваалцахыг хүссэн. Төнес өмнө нэг бяцхан нэг тип боё зөвлгөө өгөхөд аа би одоо өөрөө яг хэрэгжүүлж эхлэе гэж бодож байгаа нэг юм дэгэлмийн ажил байна аа. Ер нь бол бид нэр чин одоо ингэдэж эцйн дүндээ өөрсдийнх нь дадал зуршил тэр рутин боё те өдөр тутмын дэгэлмийн халь одоо бодод илэрхийл л байна да. Та ямар дадалтай байна? Та тийм л байна гэсэн үг. Па юу идчихээн түүнийх нь дүр зураг болж харагдаж байна. Тэр шиг бид нэр одоо ингэж тэрэл эрүүл байх юмсан, гоо сайхан байх юмсан, амжилттай байх юмсан гэсэн хერхнээ тэр гоо сайхан эрүүл амжилттай байх тэгэлмүүдийг дадлуудыг ерөөсө хийж чадахгүй л хичнээн хүсч мөрөөдөд хичнээн дом шившлэг хийгээд нэмэргүй гэсэн үг шүү дээ. Тиймээс энэ тэгэлм юуг дадл болох вэ гэдэг бол аягүй чухал зүйл нха. Тэг бий ч гэсэн үнийг аягүй ухаардаг, аль болох хэрэгжүүлэхийг хичээдэг. За тэгэхэд А надад нэг сорил болдог нэг зүйл нь өглөө ихт сэрэх яагад кайвал дандаа л би нэг юм хангалтгүй ч юм уу дутуу унтчлаа таа гэж боддог мэдрэмжтэйгээр өглөө ингээс ирэхээр нэрэл нөгөө нэг яха ядруу байна би одоо ингээд дутуу нойртай юм шиг өнөөдөр ирч хөчгөө байна да ажилла яаж хийж дуусган да гэдэг ч юм нэг юм зовлонтой мэдрэмжтэйгээр зарим мөглөг ухтаад байдаг тгээд а баг багаар сайжирч байгаа ч гэсэн 2024 онд өри хоовд энийг юрн асуудал байх одоо байлха байли гэж шийдэж байгаа цааш та ингээд нойртой нэг юм асуудал үсгээл чий сайхан амрсно би сайхан амраагүй гэдэг ярэгч ярээний сэтөв байлхаа байли зүгээр л өдөр бүр эрүүл хангалттай зүүн нойрыг аваад одоо амьдлаа химийн хөргөж одоо өргөлчлүүлээ гэдэгтэр зорилт тавьцгаа ингээд төвлөрч байгаа за тийг үүнийг хэрэгжүүлэх нэг залтайч гэмээр амархан арга олсон тэрийгээ та бүгэнд хуваалцсан ягаад тэгэл Бас манай монголчууд Улаанбаатарын хэрэгтийн нийлээд их ховн нойрны асуудалтай. Үүнээсээ үдсэн сэтгэлзүйн стрессний яд ингээд бас юм юм гэдэг ч юм уу те ер нь хэвэн бус байдлуудыг маш их ота харагдаад, ажиглагдаад энэ эрүүл мэндийн судалгаанууд өрл гарсан байлаа. Тиймээс нойр гэдэг бол бидрийн идвэл амд чагалтаа амтэрлийн маш чухал бүрэлдэхүүн уу учраас идвэл нойрыг ялцгаая. За ингээд Нарыг ялахын тулд магадгүй бид нар нөгөө эртэж хүм байхстаа өглөөний хүм байхстаа тэгээд заа да насанд хүрсэн үнэх 6 өнэ, цаг сайхан унтчиход болно сүлгүүнд орой авахстаа гэдэг зөндөл аргач харга байгаад байгаа. Тэгээд нийтлэгээр бол бүгд эрт босгоод сэрвүлэг тавиад унтдаг гэстэй дэ, тэгээд зарим хөний хувьд бас та сэрвүлэгэн 5 минутын зайтай 5-аас 10 удаа дуурдаг байх жишээтэй. Эсвэл би бол жишээ сэрчээд огос яг босох цагаас нэг 20 минутын хэмсэрүлэгийг дуухран ч юм нэг тийм тооцолттай байдаг аахгүй. Тэгэх яахнаа 20 минут орондоо хөвтөх боломжийг өөртөө олгохдаг ч юм уу. Тэгээ энэ нь нэг тийм сайн хэрэг нөлөө байдгүй л дээ. Уламжлал нэг завлнтай та яа на одоо босох цаг болтын дахиад 5 минут дахиад 5 минут гэдэг бол тийм завлнтай мэдрэмж. Тэмэс үүнийг өөрчлөх нэг арга нь юу байсан гэсэн чинь өглөөний сэрүүлэг биш орой унтах сэрүүлэг тавиа гэж. Орхилт серүлэх дуурлаад хийж байгаа ажлаа зогсоод өө би унтах болцсон байна. Яг л цэцэрлэгийн хүүхчг унтах цагтаа л унтна гэсэн. Ингэж таях нь миний нойр ол оо миний тэрхүүний зүйлсийн нэг юм аа гэдгээ өөртөө тавьж өгч юм гэсэн. Тэрнээс ажлаа дуусчаад энэ юма хийж дуусчаад эсвэл ганц кино үзчихээд гих мэтлэн гэр хийж байгаа юм аа хийж хандчаад тэгээд унтмаар бол унтна гэж урт нь боддго байсан бол одоо яах вэ? Гүе өглөө босхостой гэдэг шиг орой яг тетэн цагт унддах юмстай гэдэг энэ ундлахын цаг олчхоул юм байна. Тэгээ мэдээж энэ төлөвлөж байгаа цаг чинь таныг өглөө эрт босоход хангалттай нойр авсан байх учир хуцаатай байх хэрэгтэй тиймээ. Магадгүй орой яг 10 цагт нам унтаад эхэлчихэд бол өглөө 8-6-аас 8-ын хооронд бол асуудалгүй босна гэдэг ч юм уу. Нөгөө нойр ханаад ингээ цаанаасаа сэргээд босдог штеп. Сэрүүлэг нэссэн хүний сэрх Яг ингэж сэрдэг болчход бол бид нарт айгүй хачаал дарамтгүй болноо. За тэгэхэд энийг бол би бол өөртөө хэрэгжүүлэх гэж байгаа танд бас таалагдсан бол санаа аваад хэрэгжүүлээрэ, нэмэрээ гэж хүсээ. За тэгэхэд төгсөлийн та бүхэндээ бас зүүлтийгсэн яарээн юу юм бэ гэсэн чинь тэмч бас эрэг таата илдэх сонсогдохгүй байж магадгүй шүү уучлаарай. Юу юм бэ гэхээр 2024 оны Эгч ингээл хүсээлт мөрөөдөвөл төлөвлөлж та тийм байгаадсаа одоо л миний өөрчлөлт энэ зэг миний амьдралд нөхөр өөрчлөгдөн гэл ингээд хитрхи хүлээлттэйгэр догдолч хөр өмгөрөдөхөс өмн та нэг үнэнтэй нүр тулаад үзэл ямар яа гэж тань тэр үнэн юуны тухайн үнэн гэхээр та яг үнэндээ хим баймаар байгаам бэ хим болмоор байгаа юм гэдэг Магистрийн зэрэгтэй, докторын зэрэгтэй, англи хэлтэй, гоё биеттэй, нарийнхан бэлгөөстэй ота юу гэдгийг тэр гоо сайхангадаад төрөх би махад уур чадар зөнтө олон зүйлтэй тэгэл тгийж их ота цаг, мөнгө, энерги зарцуулаад акуу хичээгээд хөдөлмөр гаргаад нэг тийм басалттай юм ололтond хүрэх гэдэг нь штэ тэгэхэд тэр яг ололтыг ота олж авсан та Яг таны болохыг хүсэж байгаа хүн мөн юм уу? Та өнөхөр үзгэсэнтэй гоо сайхан байлаа гэдээ та яг эцэттэй хим болохыг хүсэж байгаа мбэ. Битриан адж байгаа л яг хаан байгаа мбэ. Энэ бол бас үнний нэг хэсэг. Заримдаа яг одоогийн байдлаар одоо жишээлбэл шинжил тэ хамт олонго алтан байгуулаг шинжил болохгүй л тэгэл болсон болоог бүгдээрэл хүнд муугаар харуулахгүй гэвэл яа ч игэл хичээгээл хамгийн гоё дээрээ уурига бията аа дур төрхөө бүрдүүлэл мөнггүй байсан ч мөнгөтэй юм шиг царайлаа л яаж энийг нийгмийн ота химжuur гэх юм уу хүмүүсийн ота гоё гэж бодох тэр нэг төвшөнд өөрийгөө авайчих гэж бид нар хамаг байдгаал барьчих шиг танд тийге санагдтгв оо ота нилээд их ота чармайж ингэж хүчил чинь гэсэн үг шүү дээ За үнэхээр асуудалгүй яг хүүхэд тэрхүү нь үнэхээр бодит ба... байтал л тэ тэ би хүмүүсийн гой гэж бодตก төвшөнд байждаг хүмүүс бол байгаа. Гэхдээ ихэнх хүмүүсийн хувьд яханы тэр төвшөнд нь бага юм шиг харагдах гэж агуу их дүр эсгэж байна. Тэгэхэд тэр дүр эсгэлт энэ хичээлцдэг л нэргээд өөрт нь адж байгаа л амжилтыг авчирч яано гэхээр хитг хооын тим гэж хариулах бол Ямар ч гэсэн өөрийг аюулгүй хөнгөрлөөл гэж их бодож байгаа. За би ямар ч гэсэн мух харагцсан гуу бусдаас доор ийсэнгүү. Гой ганган сайхан биеттэй дажгүй бүсгүй залуу гэдгийг харуулчлаа. Бусдаас дутхгүй, ууж идэж, гой баярлж чаддгаа харууллаа. Хүмүүстэй сайхан мэлг өглөө. Одоо хүмүүсийн хамгийн их хошуурч байгаа газраас хүүхдтэй бэлэг авлаа. Хамгийн тренд болж байгаа тоартыг захиаллаа. Одоо өөр юу гэдэг нь Тэгэл тим гой сайхан харагдаж усад үнэлэгдэх гэдэгт бид нэг их хац холбогдлоож гяна. Тэгээд тер үнэлэгдэж чадсанараа та өөрийнхөө болохыг хүсэж байгаа өөрийнхөө үйлдрийг бүтээн чадчих гинүү. Үнэлэгдэж чадсандаа тэм их хац царгал амжилтыг метрээт ийнүү гэдгийг бодтоогоор үннээр нь нүртүүлж ирэхцүүлэх хэрэгтэй. Яг л яг одоо ирэхцүүлэх хамгийн тохиромжтой цаг н. Өчрөн та 2024 оныг чигсэн яг ийм байдлаар өнгөрүүлэх үү? Өөрөөр хэлбэл одоо бүтэхүү гэдэг нь шийдэх боломжтой яг ийм зэгтэр байгаа гэсэн үг. Тэгэхэл орлого нэмнэ. Аа, сайхан газар амьдрна. Сайхан бүхний би авах хүртэх хэрэгтэй гэдэг юм. Аа, жоохон өөдгөө сонсогч аач болох жоохон юм шунлын сэтэлтэйгээр айх их манифест гэж юм мөнгө мөнгө те надраа уурсан хар чиг нэг яах вэ би өөрөө тэр аффирмашныг хэлсэн чигсэн би яа тэр мөнгөөр яг яах гээдгээ таа өөрөө эхлээд сайн ухамсарлах хэрэгтэй баян болмоор байна тасаг баймаар байна би өөрөө ингээл бусдаас яга одоо дутсах таа гэж бусдын авч унжааг машиныг унмаар байна бусдын одоо эдэлж хэрэгж заагаа би ч гэсэн авах хэрэгтэй тэр баян тасаг байдал бол одоо миний байхста зөвл гих мэтлэнгээр хүсэж байгаа тэрээр маш их дутчаагч энэ хөдлөх чинь за тэгээд сайнаар бодоод та өнөхөө манифест хийч лээ та мөнгөиг өөртөө татчихлаа өдөр өглөө танд ямар нэгэн байдлаар орлого орж ирж байна мөнгөтэй бохийн болчлаа та тэгвэл энэ мөнгөтэй л болчих юм санста мөнгөтэй болно гэдэгт амар их төвлөрсөөр агаар болчлоо гэсэн чинь яг энэ байдлыг таныг асуудлуудаа эх чинь өнөөдр амжилт ч юм хич зү байн золонтай байна таныг ад чагалахгүй болгож мэдрүүлдэг тэр асуудлуудыг тэр мөнгөч шийдэж чадглоо үнэхээр таны амьдрал туслах уу тэгээд нөгөө нэг утга учиртай сэтгэл ханамжтай би энэ амьдралыг үнэхээр тултлан амьдраад хийж чадах бүхнээ хийгээд амьдралаас явх юм шүү гэж бодож байгаа тэр зүр зураг те тэр одоо нөгөө амьдралын зохиол гэх юм уу тэр зохиол та Ахнаас нь гарчсан бол таны тэр зохиолт яг хэдийн хэмжээний мөнгө ямар яг ямар зүс царэ яг ямар бэдэл, боли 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 байр байдал хэрэгтэй байна гэдгийг анхааралтай үзээрэй. Заримдаа нөгөө мөнгөтэй болы болыг жад мөнгөтэй болсон ч гэсэн тэр нөгөө амьдрийн баяр хөөр хаджааглан алт хаа билчдэг байж болтол. Тим жишээнүүд таны та бүтэн ергэн тойронд бас байж лгаа. Юу дутлаа гэж ингэж гутарч явадаг байнаа. Атаа ийм сайхан залуунаас байна, цс цараа байна, хөнгөнг мөнгө байна, өнгө гисэн байртай байна. Боловсрал байна. Тэгвэл ингээд сэтгэлээр унаал, гутраал тэ. Архтар суугаад гэтчихмэн ингээд нэг юм ад чагаалгүй байгаа нь гаднаасаа ихд харагдaad байгаа хүмүүс байдаг шттэ. Тэг гэтл гэтэл бид нар яадаг лээ. Тэр хүмүүсийн хайгаад байгаа ад чагаалгыг аль хэдийн эзэмшиж байгаа хэрэг нэ. Үйг үйг тэр хүмүүст байгаа мөнгө л надад байхгүй наагэд мөнгөний төлөө өтерхийх зүтгэж шаналаад идэв. Мөнгөгүй байгаа учраас би чаглаггүй байгаа юм гэдэг ч юм уу. Мөнгөрөө бүх асуудлаа шийдэгч шээтэй. Тэмэс 2024 онд би өнөхөр ингэж тултлан чаргалтайгаар өөртөө ихэлтэйгээр сэтгэл хамжтаар амьдрийг гэвэл миний тэр амьдралд хэр их хэмжээний мөнгө хэрх хэмжээний одоо би галбар цүс -цү, царай гадаад төрх та брендинг цүнх одоо өөрөө гэдэг нь те тдгэр зүйлс чухал нөлөөлттэй үе ач холбогдолтой үе гэдгийг бодолцох хэрэгтэй. Тэгээд магадгүй одоо үнэхээр хэрэгтэй байна гэдэг дүгнэлт гарлаа л та. Би тийм байвал тийм юмд хүрнэ. Тэгэж одоо эд материалаа хангачих юм бол дараа нь тийм бүтэц юмж гаргана гэтэн ингээд хэрэгтэй байна гэдэг дүгнэлтэд хүрлээ. За тэгвэл зоригхой биелүүлчлээ 24-нд тэгвэл дараа нь ахвэ гэдгийг бас аль си хараагаараа бас тусгаж бодох хэрэгтэй шүү. Тэгвэл нэг цүнх авчлаа дараагийн гой цүнх харагдал дахиад тэр яаж гой цүнхийг авах вэ? Яаж гой машиныг авах вэ? Би энэ машиныг авсан юм чи одоо их нэртэ нөхөртөө тэр машиныг авч өгн. За энэ байранд орсон юм чи одоо дараа нь дахиад тийм байшнтаа олно гэдээ ингээд бидрийн нөгөө нэг хэрэгцээ дуусшгүй шунал зогсошгүй учраас тара дараагийн зорилго ундрч гараал та тэрний төлөө айгуух зүтгэл яваад байгаал энэ хэр утга учиртай амьдрал вэ энийг бас бодоод үзээрэй за тэгээд нэг сануулгахыг хүсэж байгаа зүйл байна манифест хийж байгаа хүмүүстээ айгуухан заагдчих зүйл нь өөртөө авахыг маш их хүсэж юм аа зөвхөн өөртөө авах би авмаар бай, би тэгмээр миний тэр юм болохгүй байх надад тэг хэрэгтэй байна би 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 тэгээд ха нөгөөг айгүй юмгүйгээр дутуугаар мэдэрч байгааг чинь ойлгож байгаа ч гэсэн зөвхөн ингэад нөгөө өөрийнх нь эх ашигыг л бодоотайх нь а том зургаараа харахад хэрэг зөв юм болов. Төв хүрээте авхаас өөр зориг ер нь тээдгүй. Өөртөө гэдэг нь зөвхөн хувь хүнээс гадна өөртөө ч хамааралтай. Таны гэдэг одоо тэр төлөөний үгэнд багтдаг бүх хэцүүл орчиж олно. Миний хүүхэд, миний нохор, миний эхнэр Миний аав ээж. Миний одоо нутаг усч юм хамаатансад миний байгуулга. Дандад миний өөрийн хувьий. Тэнгэс өөр гадны зоригт танд ер нь багтчих юм уу? Таны зоригтой өрх замлжин бусдад хамаатай байноу. Энэ талаас бас та бодод үзэрээ. Магадгүй амьдрал нөгөө айгуух тэнцвэрээр тогтдог штеп та ахаас гадна өөрө өгч чадчихж гэнэ үгдгийг агаархах хэрэгтэй. Тэгэд энэ өгөх авах гэдэг нь хамгийн энгийн жижиг зүйлдэр ч гэсэн ажиглагдчихдаг. Тэгэ нөх ягад манифест хийгээл ягад болохгүй байнаа, бүтэхгүй байнаа гэдгийн асуудлын хариулт нь тухайн оо манифест аргыг гаргасан бичлэгийн эзэн оо юу гэдэг юм те багшаас илүүтэй танд өөрч төг асу... асуудал байх нь хамгийн түгээмэлэдгэ. Зинэн би зөвхөн өөрийгөө хэлээггүй одоо Монголд яг миний автай айлхан сэтвэр контент хийдэг сургалт үйл ажиллагаа явуулдаг хүмүүс маш олон болсон билээ. Тэгэхэд ганга анзаархангууд тэр багштай ирэхэд тэгэж явж утсан тэдний бясалгалд орсон тэрний сарны домыг хийсэнудлаан байлээ болохгүй яасан ингээл дамжаал явж удаг зөвөр хамгийн одоо юм хүчтэй ич хэдийг хайгаа яваад байгаа хүмүүс маш их багш. Тэгээд тэр ич хэдэнд биелгүй болохоор уурлаад хутлаан байлаа ч юм уу эсвэл надад ажиллахгүй байна гэт ингээм гомдтолдаг. Одоо жишээлбэл миний айлныг бэхчлэх, affirmation бэхчлэх би 21 хоног сонсцсон. Би 21 өдөр сонсчлаа штэ гэт ингээд надаас ямар нэг үр нэхэдэг юм шиг сэтгэлдтэй хүн ч биш. Тэгээ сонсцсон болохоорд би тэрхүүний юм өртөө бол биш чтэ, буруутай бол биш. За тэг 21 хоног сонсон гууд гинт мөнгө, гинт эрүүл мэнд, гинт хайрт болох гарч ирнэ гэсэн үг ас биш. Тэр хүн тухайн одо хилэгдэж байгаа аффирмашнуудын тэр өндөр дээд давтамж руу орч чадаагүй л бол угаасаа манифест хийхгүй гэсэн. 21 утга 365 хоногийн сонсоодч терт давтамж руу орохгүй бол биелэхгүй л гэсэн. Тэгэхээр юм цаад мөн чанараар нь өшөөх ингээд суталж суралцаж одоо агай гоем ухамсартаа гар те -өр өөрөө өөрөөсөө өөрчлөлт хийж ажиллах терт төлөвлөрөхгүй хэрнээ багшаас ч юм катнаас авах зүйл терт агай юм Агрессив гэж ярддаг ч тэгээ нэг юм төрмгий байгаад байна. Их ууртай байгаад байна. Гомдолтой байгаад байна. Давтамж маш сөрөг байгаад байна. За тэгээд магадгүй нөгөө илүү хамааралтай хүмүүстэл хандаж би хэлж байгаа бах. Хэвээ өдгөр үхс танд амир дэмий санагтж байгаа бол алхсачаарэ. Ямар ч байсан биний хэлэхэд дахаг гол санаа бол та хүсэж байгаа бүхнээ авахын тулд эхлээд өөрөөсөө үх ёстой гэдэг кс. Таны хүсэж байгаа тэр дүүрт төрхтэй одоо мөнгөтэй, чадталтай амьдралттай ч юм уу? Таны яг одоогийн давтамжтай ижилхэн байна уу гүйё гэдг нь хэр их биелэх боломжтой вэ гэдгийг шууд илэрхийлнэ. Гэвч таны одоогийн давтамж яаг ву? Ууртай, гомдлттай, хохирсан, айцтай. Эсвэл би явлын агай үзүү хүн бахгүй юу? Би бол нэг ос сайхан хүн бахгүй юу? Би ингээд хүмүүст мөнгө сайхан сэтгэлээр мөнгөд илболцсон ч мөнгөө авч чадахгүй байгаа ахгүй юу? Тирэхтэй бусад хүмүүс айгүй хүн чандарга өөдгөө юм аа. Гүний мөнгөийг өөхгүй юм аа. Надад айгүй шүдрэг бас хандж гэн. Би бол нэггүй их хэчээдэг чармаатай сан ажилтан байтал манай захирал намайг үнэлдэггүй ч юм ба ингээд. Хэдийгээр таны зүв бэж болно. Энд дөрөсө зүв буруу гшүүх. Ирэхэд ч зүяхгүй. Тэгээт хорвоо шудрагын системээр ажиллах гэхээс илүү зөвөрл давтамж энерги системээр л ажилдаг. Танийг шүдрэг бусаар хохирч байгааг Хороо ихтэнц ч юм уу бурхан дэд хүчэн хараад шүүж өхгүй. Үүлийн үр хаалга андуурахгүй үүлийн үр кармаха хүртэх истоныг нь хүртнэ гэдэг ч юм уу. Тэр бас ажилахгүй. Ягаад гэхээр ямар тохиолдолд бид нарт карма үлчилсэн юм шиг харагдцгүй ихрэх тал нь хүлээж аваагүй тохиолдолд тухайн одоо карма боё үүлийн үрийг гаргасан хүн өөрөө тэр дот тавтамжинд байгаа учраас тэр тавтамжны хаз бүлийг буцаагаад хүртдэг гэсэн. Энэ л үеийнхүр одоо өөрт нэрж ирж байна гэж бид нар ойлгоод байна. Өөрөөр хэлбэл чамайг чиний ажил үсч бүтгэхгүй тээ гэт ингээд жоохон хараах маягтай орчмо тээ ингээд хилчлэгээд бодё л тоо. Гэвэл нүгэ хараалг болж байгаа хүн тухайн үгэнд итгэхгүй оо юу гэж тийм байх вэ? Би юу хийж байгаа мэд чинь би өөрийнхөө хүчээр ажлаа бүтэж амжилтнд хүрх болно гэдэг өөртөө итгэлтэйгээр Тухан уугийн нөлөөн давтахгүйгээр цааш явчлаа. Гэтэл тэр цааш явж байгаа хүний давтамж амжилттай, өөртөө ихтэлтэй гэдэг давтамжийн отой шугам дээр ага гэсүг. Харин тухан уугийг анх хэлсэн боيو хараасан хүний давтамж яг л тэр хараасан давтамж дээр ага. Отой шугам дээр хүнд муу санасан, тийм сөрөг доод мэдээлэлтэй те а ажил бүтггүй дээ гэдэг тийм ихтэл өрөмшөлтэй ийм давтамжийн шугам дээр хэвсэг хэрвээ тэр хүнд энэ шугамнаас өөр хазаахгүй бол тэр шугам дээр байгаа бусад асуудалтай зүйлээ өөртөө дуудаж юм гэсэн үг. Тэгэл нөгөө үүлийн өөрөөд нь эргэж ирж байгаа юм шигээр өөрийнхөө ажил уусан бүтэхгүй аль нэг амьдрын хэсэгт нь бүтэлгүйтэл азгүйтэл учирна гэсэн үг юм. Дортолтч бас бийж болно. Энийн нь юрээсэл энэ энергийн хуулаар л бүх юм зохицологдож байгаа гэсэн үг юм. Тэгэхээр Ямар ч одоо асуудлаас гархай хөөсөж, ямар ч зүйлийн манифест хийж байгаа бүх хүмүүс анхаараарай. Миний асуудал тусдаа онцгой чинь надруу бас хандах хэрэггүй. Би тэгсэн байхгүй юу, энэ тохиолдолд яаж манифест хийх вэ? Би сургуult шалгалт өгсөн, одоо ингэ шалгалтндаа тэнцсэр сургуult орох манифест хиймээр байна. Би ингэдэг ихнэрээ гомдоосон, ихнэрээ буцааж дуудах манифест хиймээр байна. Би хүнэс өөрөө авах манифест хиймээр надад таны асуудлыг юursa хамаагүй. Тэгэж яг л таны сургалтад ороход тослох манифестиг би танд зохиож өг. Зааж өгөх албагүй. Би угаасаа олond яаж амжилттай манифест хийх вэ гэдэг өөрийнх нь мэддэг ч хатдаг зүйлээ аа үнэнгүй контентера болон сургалтаараа ингэж чадах мэдх бүх зүйлийг гаргаад тавьсан байгаа аахгүй. Тэгэ тэр тавьдсан зүйлийг та өөр олж авах хичээл зүтгэл гаргахаас залхуурж байна. 1-р дугаарт Хоёрдогт нь товчлохыг хүсэж илүү их бэлэн ийчээ тааж байна. За гуравдугарт нь тэнд уучшийг тайлбарласан байгаа зүйлээ та авахч ойлгоогүйгээс болоод миний яг асуудалд тохирсон буюу миний өвчнд тохирсон онш эндэрөөсө алхаа, эмчилгээний алхаа гэж бодоод байна. Тэний миний фест хийх зарчим бол ямар ч оншнд, ямар ч өвчнд адилхан таарна. Адилхан баггүй юу? Зарчим нь адилхан юм яаж үйлчлдэг системийг нь би тайлбарсан байгаа шүү дээ. Тэгэхээр та хүслэе биелүүлээ. Одоо тэр шалгалтандаа тэнцэн үү, эх нэрээ буцааж дуудна уу, мөнгө төөрхтэй болно уу? Аль юуч хүсэж болно та? Таны эрх танд боломж байгаа юу, байгаа? Таны хүсэл байж болохгүй зүйл үгэл өгүү. Орво ертөнцийн бүх юм боломжтой. Харин тэр боломжийг биелүүлэх ганц гаргалга нь тэр энергийн давтамж хиний давтамж юу гэвэл таны өөрийн чи давтамж та миний түрүүнд дуртай тунгурсан өөрөө ууртай, гомдтолтой, хохирсан, айсан темтэй нэг юм зөксөрсөн ч юм уу ийм давтамжтай байгаа хэрэг нэ тэр давтамжаасаа шал оор зүйлийг хүсэт байхад энэ бол танд ирэхгүй гэсэн та давтамжаас сольчижл тэр хүсэж байгаа зүйлийг өөрийн болгоно тэгээд юу яаж солих юм бэ гэхээр давтамжаа өндөр олох хаал гэж би хэлдэг энэ бол юусо цорын ганц шийдэл нь үндүр тэд давтамж гээч юг хэлдэнгэхээр хайр тааларал нинжин сэтгэл энэ нь миний нүгөөний хилхгэ дага таны өөрөөсөө өгчүүлчих юм байхгүй юу авахгаал хайгаал мундаг багш бэлэн дом ич шид биш та ихлэд өөрөөсөө тэр үндүр тэд давтамжийг ялгаруулж суурснаар магтгуу дараа хэнийж тосломжгүйгээр хинээс харат бас байдлаар өөрийнхөө амьдралыг гайхалтайгаар зааг орчволч дизайн гаргаж сохойл өөрчилж мөрөдлийн хувьл бара бүтэж тэ хамгийн гайхалтай төр төрхөндөө орох боломжтой. Тэгэхээр энэ дээд давтамжиг гаргахын тулд та бодоод өцгөнө. Та хари운 нэхэлгүй хаар эсүлсдик тусыг өөрөөсөө гаргаж хүмүүст зориулж чадчихаа юу? Энэ хари운 нэхэлгүй харь гэхээр амар их буян хандиг өгөөл ядуусийн хоолол Оройосод өөрийнхөө хаалыг бусдад өгөх нь энэ гэсэн тийм асуудал биш. Магадгүй зүгээр л нэг ойрын хүн чинь энийг тгээд өгөөч гэдээ туслахт нь юу ч бодлогоо хоочод нэрээ туслаад өгөөд юм нь бүгд сайн л ийдтэй гэж өрөөгөөр өрөө дурхиод чин сэтгэлээсээ тусалчих сэтгэл. Тэрнээс би энд өчтөрт туслахын юм чинь дараа инээс буцаага тусламжгүй байхад надад тусалчил таараа гэдэг ийм тооцоол байхгүй ахста гэсэн. Хайрласан бол бас хариу нэхгүй байх хэрэгтэй. Ямар ч чин сэтгэлээс хайрсан бол тэр хүнийг л хайр мэдрээсэ жаргалтай хагасаа л ич хөссөн байхстай. Тэрнээс би энийг ингэж хайрлж өгч яахад намайг яагаад буцаагаад хайрлахгүй байгаа юм гэж бодод байв яах нь. Энэ хайр биш байсан бай. Таны давтамж өндөр биш байсан гэсэн. За тэгэд заавал танд хамааралтай биш ч гэсэн энэ хорвоо ертөнцийн бусад оршихонууд та тейднэрт их их хайр агаарлах халамж тавьж байна. Таныг аваал олоо таа мөнгөтэй болоод чадлтай болоод энэ бүхнийг цоглуулж авах харин хооронд таны нөгөөник мөнгөтэйгөө мөнгөө өрөөд чадлаа харуулаад гоо сайхнаа тайхуулаад амтрэх хорго ёртөнцин энэ хിവэрэ байж ахгүй л байв яах вэ өөрөөр хэлбэл мадгүй одоо энэ олон усын харилцаа эдийн засгийн байдал цаг уурын өөрчлөлттэй одоо энэ дэлхий гэдэг энэ амьдрал гарэг биднэрт бүгдээр нь намар лтай Заах зөвхөн өөртөөх энэ улсын дээр бодгоц ч ихсэн те тал бизнесээ сайжруулах мөнгөтэй болох гэдэг хавь оронд таны улс орон юу болчих хуурч байна таны хөршүүдэд юу тохиолдчих байна гэнс та яг хүсэн үйлбэрт ороод тэрийг эдэлж хэрэглэх гэсэн чинь тэрийг хэрэгжүүлэх боломжтой нийгэм байхгүй болчихул яах вэ тэгэхэр тэр өөрөөсө гаргаж байгаа энэ хайр талрахал нэнжин сэтгэл гэдэг зүйлс мэ маш өргөн цар хүрээтэйч байж болно гэсэн үг юм. Тантайг өгт хамааралгүй хин нэгэнд ч бас хурч болно гэсэн үг юм. Эндээс би зүгээр л санаа өхийг хүсэж байгаа учраас өөр дээр хүн дээр тусгаж аваад г임шээд ч юм уу эсвэл шүүмжлөөсөн юм шиг тийм аа тийм гэмтэлтэй мэдрэмжтэй битий ороорой гэж хүсээ. Ада өөр л нэгээ дайрч ах хүн айгаа их ингээд уурлаад нэг тийм цухалтаад байдаг штеп. Магадгүй одоо би түрүүний жишээ дуртагтай над руу мессеж цэсэн хүмүүсийг хэлсэн бол намайг хэлсэн бахтаа гэж бас би тийм бодорой. Энэ бол зүгээр жишээ байсан. Аа янз бүрийн хүмүүс л мэдээж хэрэгтэй тосломч хайгаал надаас асуудаг. Аа боломж байвал би бүгдэнд нь хариулахыг хичээдэг. Аа дээрэс нь гарс гаргалааг нь тодорхой зааж өгдөг. За ямар ч байсан хэлхий хүсчихсан санааг минь ойлгсан байгаа. За тэгээд подкастаа дуусгая. Амгийн сүвэлт нь хэлэх зүйл нь юувэ гэхээр Миний хүсэл биелсэн. Эсвэл миний хүсэл биелээгүү. 2024 он тэтг хувтад биеллээ. 2024 онд би тэмч амжилттай байж чадсан чадаагүй гэдэг дүгнэлт хийхээс өмнө өөрөөс нэг зүйл асуугараа. Би нэг зүйл ч гэсэн тууштай байсноо гэдгийг. Магадгүй та тэмч тууштай төрлийн хүн биш бол. Энэ 2024 онд цөөхөн зарлог тавиарай. Цөөхөн зорилгоо тууштай хэрэгжүүлэх зарлог тавих хэрэгтэй. Манифест хийж чадцсангүй л гэдэг. Гэтэл яг тэр манифест хийх арга техник эсвэл тухайн бодолтой хэр удаан тууштай төвлөрч чадсан бэ гэх асуухаар багыл хитгэн оног эсвэл хаяа бодоод хаяа боддгоо хэдэг ч юм уу ерөөсө төвлөрөл байхгүй анхаарал байхгүй Тэгсэн хэрнэл маш их зүйлийг авахыг хүлэгээл хүсэж тэлдэг. Дахиад нэг иймэрхүү тойрогт 2024 оныг өнгөрөөгөөс гэж би хүсггүй. Би ч та нарт тиймээс хідүүлэн. Хамгийн чухал зүйлс дээр илүү туштай байцгаа. Хамгийн чухал зүйлсийг эренблч тодорхой болгоч гаргая. Хамгийн чухал өөригөө олье бүтэе. Та хим байв? Ямар хүн байв л 2024 хөр он хамгийн цархтаа байх юм шиг нь бүгээрээ хамтраараа Ани л зөв. За баяртай.